Анхнаасаа энэ дархан бэр, хатан бэр гэдэг одон тэмдгийг гаргуулъя гэсэн санаачлага манай 3 төрхөөс гарсан байгаа. Энэ санаачлагыг туулсан дэмжиж цол тэмдгүүдийг хийж гардуулахад бэлэн болгоод байна. Дархан бэр болон хатан бэр тэмдгийг олгохдоо 3 хүү, 3 охиныг дараалж төрүүлсэн байх ёстой гэдэг шаардлагыг тавихгүй байгаа. 6 дугаар сарын 1-нд бид 500 дархан бэр болон 500 хатан бэрт олгохоор төлөвлөсөн байна. Одоохондоо 50 гаруй хувийн материал бүрдүүлэлтэд явж байна. Дархан бэр өргөмжлөлийг дархан сумын засаг даргын нэрмжит шагнал болгохыг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид 2019 оны 2 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэн баталжээ. 2011 оноос эхлэн дархан сумын 6 дугаар багаас анх санаачлан дархан бэр өргөмжлөлийг олгож эхэлсэн. Өнөөдрийг хүртэлх хугацаанд дархан сумын хэмжээнд нийтдээ 1100 гаруй эхийг дархан бэрээр өргөмжлөн алдаршуулсан байна. Яар болох шалтгаан байна. Вижди баярны хэлбэртэй байгаа байхгүй юу? Тийм. За, хэлчих шүү. Оройн үзэгчтэй энэ телевизийн студиэс та бүхэнтэй шууд мэдчилж байна. Өнөөдрийн өөр өнцөг хэлцүүлгийн нэвтрүүлгээрээ бид дархан бэр гэсэн сэдвийг сонгож явлаа. За түрүүгийн 7 хоногт нэгэн төрийн бас байгууллагаас дархан бэр шалгаруулна гэсэн зар гарсны дагуу нийгэмд энэ талаар нэлээд хэлцүүлэг өрнөлөө. Өнөөдөр бид нэр хуучин уламжлалт сэтгхүүтэйгээ явах уу? Энэ нийгмийн сэтгүүл зүйд хэр нөлөөлөх вэ? Ер нь дархан бэр гэдэг ойлголт цаашдаа байх ёстой юу гэх мэтчлэн ялангуяа ээжүүд, эмэгтэйчүүд за энэ талаар ажилладаг сэтгэл судлаачид өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн. Өнөөдөр бид энэ асуудал дээр мөн одоо өөрсдийн гэсэн байр суурьтай асуудлын их сурвалжуудыг урьж ярилцаж байна. Ингээд та бүхэн анхаарлаа хандуулна уу? За бидний өнөөдрийн зочдыг танилцуулах гэж байна. Тэгэхээр миний зүүн гар талаас Монгол Улсын их сургуулийн боловсрол сэтгэл судлалын тэнхимийн багш Оюун Дэлгэр ирсэн байгаа. За мөн ээжүүдийг төлөөлж дархан бэр гэсэн энэ хүндэтгэлийг одоо хүлээж авсан. Монголын үйлдвэрчний эвлэлийн багш нарын үйлдвэрчний эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн Одон Чимэг ирсэн байгаа. За Одон Чимэг маань 4 хүүхдээж за мөн эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Оюун Гэрэл ирсэн. Мөн ээжүүдийг төлөөлж хавдар судлалын үндэсний төвийн томографийн сувилагч Алдарт их одонтой Эрдэнэ Зулмаан ирсэн байгаа. За хэвлэл мэдээллийн салбарыг төлөөлж манай сэтгүүлч Инэрл ирсэн байна. За хүний эрхийн үндэсний комиссийн референт Цэцгээ мөн бидний ярилцлаганд оролцуулна. Ингээд бид ийм бүрэлдэхүүнтэйгээр өнөөдөр дархан бэр гэсэн сэдвийг тойрч ярилцах гэж байна. Гэхдээ нэг зүйлийг та бүхэнд хэлье. Зөвхөн дархан бэр гэдэг энэ сэдвээс улбаалаад ер нь уламжлалт ойлголт, за хүйсийн харьцааны ойлголт, хүний эрхийн ойлголтууд, эмэгтэйчүүдийн талаарх төрөөс одоо баримтлах бодлогын ойлголт гэрчлэн маш олон зүйлийг ярьж хөндөх байхаа гэж ингэж бодож байна. За эхний асуултыг зүй ёсоор одоо өнөөдрийн нэвтрүүлэгт ирсэн дархан бэр гэдэг энэ цолыг авсан ээжтэй тавья. Тэгэхээр Одон Чимэг 4 хүүхэдтэй гэсэн тийм ээ? 3 хүү байж таарах гэдэг тийм үү? Одоо энэ шалгаруулалтаар бол тийм. Тийм за хизээ энэ цолыг авсан, чухам яаж авсан? Энэ одоо төрийн бос байгууллага шалгаруулдаг юм уу? Хэн шалгаруулж танд өгсөн те? Тэр гээ эхэлж дурсаж ярихгүй юу? За нийт үзэгчтэй бас энэ өдрийн мэндийг хүргэе. Би бол 4 хүүхэдтэй Алдарт их дархан бэр. Тэгэд одоо том маань хүү, охин, хүү гэсэн ийм 4 хүүхэд төрүүлсэн байна. Тэгээ энэ дархан бэр гэдэг өргөмжлөлийг бол одоо ямар нэгэн төрийн бус байгууллагын тэндээс өгөөгүй. Одоо манай хадмууд намайг энэ айлын гал голомтонд удамд одоо маш хүндэтгэлтэй бэр болж ирж тийм ээ маш хүндэтгэлтэйгээр одоо ингэж олон хүүхэд төрүүлж 3 хүүхэд төрүүлж өгсөн учраас энэ бэрээ дархалнаа. Орчин цагийн үед бол одоо 4 хүүхэд төрүүлдэг тэрэн дотроо 3 хүү ингэж төрүүлж өгж байгаа одоо ийм тохиолдол бас ховроо. Одоо манай хадмууд ч 5 хүүтэй. Одоо энэ 5 хүүгийн дотроос нь одоо манайх би л одоо ийм 3 хүнийг охинтой дархан бэр болсон байхгүй. Тэгээд намайг ингэж өргөмжилсэн байгаа. Тэгээд энэ өргөмжлөлийг өгөхдөө зүгээр ч нэг өгчгөөгүй маш одоо ёс жаягийн дагуу одоо хүндэтгэлтэйгээр бэлгэсэлттэй одоо ингэж гардуулж өгсөн. Тэгээ би энэ дархан бэр гэдгээр үнэхээр их баярлаж явдаг. Надад их том өргөмжл өгсөн байдаг. Тэгээд одоо өргөмжлөө энэ тэнд бариад явахаар бас гэр бүлээс ч өгсөн гэсэн үг тийм. Ер нь тийм уламжлалтай айл байх гэдэг тийм үү? 5 хүүхэдтэй айл, 5 хүүхэд бас гаргасан, 5 хүү гаргасан. Тийм 5 хүү гаргасан. Ер нь бол 5 хүү гаргасан эмэгтэйг лус дархалсан бэр гэж хэлдэг юм гэж өргөмжилдэг гэсэн. Гэхдээ манай хадам ээж бол яг тийм лус дархалсан бэр гэж өргөмжлөгдсөн юм бол байхгүй. Гэхдээ манай энэ нөхрийн аав ээж нар бол их
ус ёс заншил нь уламжлаа их хүндэтгдэг, дагдаг учраас. Тэгээ танд ямар давуу ирэх гэдэг юм уу? Одоо тэр дархлагдсан гэдэг үгэн дотор танд олдож байгаа хүндэл бусдаас арай илүү хүртэж байгаа тэр зүйл нь юу юм бэ? За ер нь бол ёс заншилтаа дархан бэр гэдэг нь одоо гэрээ хоймор суух хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Гэрээ хоймор ч одоо гэрээ эзэн суух хэрэгтэй тий. Гэтэл гэрээ хоймор суух хэрэгтэй. За тэр удам ургийн үйл явцыг одоо хадамтайгаа хамт хилэлцэх ёстой. За бүр цаашлаад далыг одоо барьж тийм ээ одоо далыг ширхийн дагуу зүсэж бусдад түгээх ёстой ч гэдэг юм уу. Их тийм одоо уламжил хүндлэн юм байдгийм билээ. Харин яг орчин цагт бол одоо би одоо учиргүй тэгэл хадмынхаа хажууд очиж суугаал хоймор нь гарч суугаал тэр 70 энэ төр зүсч үгэл гэсэн юм байхгүй л дээ. Ерөнхий зүгээр энэ айлд одоо 3 хүү төрүүлж өгсөн одоо дархан хүндэтгэлтэй ханддаг энэ л сайхан байдаг. Ялангуяа эмэгтэй хүний хувьд бол одоо ээж хүнийхээ үргийг эхнэр хүнийхээ үргийг маш сайнаар одоо гүйцэтгэлээ гэд би өөрөө сэтгэл зүйн хувьд бол маш тийм өөр тааламжтай. Би жишээлбэл одоо би багш хүн гэж бусдад танилцуулахаас илүү за та өөрийгөө танилцуулна уу гэх юм бол би одоо намайг одон чим гэдэг би дархан би алдарт их гэж айгу багтам хэлдэг шүү дээ хүмүүс. Гэр бүлийнхэн дотор чинь харилцаа хандлага бусад бэрүүттэй харьцуулахад одоо хадмуудын зүгээс хандах хандлага өөр ч юм уу тийм юм тань мэдрэгддэг үү? Тийм юм байдаг юм болов уу? За нэх хаахтар тэгэл одоо хадмын хажууд суугаад хөө дархан бэр ороод ирлээ дээшээ аль энэ бэрүүдийн дээр мэр гэх юм бол байдаггүй шүү дээ. Ерөнхийдөө зүгээр хүндэтгэлтэй хандна. Ах トゥ ураг төрлийнхэндээ за энэ бол манай дархан бэр одоо манад 3 хүү төрүүлж өгсөн юм аа гэж ингэж хүндэтгэлтэйгээр танилцуулдаг. Тэгэл энэ л бол их том хүндэтгэл. Илүүтэй таны өөрийн чинь сэтгэл зүй илүү их одоо баяр баясгалтай их тийм ад жаргалтай болсон гэсэн үг юм байна тийм үү? Ерөнхийдөө бол би өөрөө их эндээ их сайхан жаргалтай сэтгэл хангалуун байдаг л та. Тэр Facebook-ийн дархан бэр гэдэг групп байдаг юм байлээ тий. Би бол нөгөө дархан бэр биш учраас тийш орж чадахгүй намайг. Тэгэхээр тэр групп дотор байдаг бах. Ер нь та нар иймэрхүү зүйлүүдэд хуваалцдаг уу? Тэгэхээр энэ таны ярьж байгаа шиг зан заншлын юмнууд мөрдөгддөг тийм айл хэр зэрэг байна. За мэдгүй би тэр дархан бэр гэдэг группт байдаггүй. Одонтой ээжүүд дотор бол байдаг. Тэгээд яг манай одонтой ээжүүд дотор бол одоо дархан бэр юм бид нар ингэдэг тэгдэг гэж нэг тийж яригддаггүй. Энэ сэтгэл зүйн одон чимгийн хувьд бол одоо энэ сэтгэл зүйн энэ байдал нь уламжлал нь ингээ гэр бүл дотор хадгалагдаж байна тийм. Энэ юу н хэр зэрэг түгээмэл байгаа вэ? Одоо энэ судалгаа хийсэн юм байна уу багшаа та нэг биднэрт энэ талаар яриач одоо та нар жишээлбэл энэ бэрийг нь дархлах энэ үзэгдлийг орчин цагт мөрдөж байгаа нь нутаг усны онцлог юм уу? Зүгээр гэр бүл дотор хийгдээд өнгөрдөг зүйл юм уу? Хэр зэрэг тархмал байна? Яг хоо сүүлийн үед бол яг зорилгыг ингээд үзэхээр жишээлбэл тэр төрийн бас байгууллагаас өгч ийн гэдээ ярьж байгаа. Тэгэхээр яг зорилго нь яг юу юм бэ гэдгээр бас нөө уламжлаа хадгалах гэдэг санаа яваад ах шиг байна л да. Тэгээ тэрийг нөө орчин үед бол бас нөө одоо доктортой хөгжлийн 30 зорилгын нэг нь өөрөө гендерийн эрхтэгч байдал. Тэгэхээр тэрнтэйгээ уяад бас тодорхой хэмжээгээр эмэгтэй хүний нийгэмд гүйцэтгэж байгаа тэр үүргийг одоо илүү онцолж байгаа гэдэг ач холбогдолтой юм шиг бол харагдаад идэг. Гэхдээ нөгөө талаасаа бас яг сэтгэл зүйн талаас ярих юм бол бас учир дутагдaltaй байж болно л доо. Тэгэхээр яг нутаг усны уламжлал гэд ярил бас болно. Гэхдээ яг цаад санаа зорилго нь яг юу юм бэ гэхээр магадгүй одоо эмэгтэй хүнийг өргөмжилж байгаа юм шиг мөртлөө бас эрэгтэй хүнээр дамжуулж эрх мэдэлчүүд юм уу эрх ямбыг олж авч ийн гэдэг санаас давхар гараад байгаа нь өөрөө бас дахиад нөгөө угаасаа хүмүүс хоёр багчаад байгаа шүү дээ. Хүүсийн бас одоо эмэгтэйгт 3 эмэгтэйгт төрүүлвэл яахан гэдэг нь одоо за тэгвэл хатан бэргээд өгчий гэдэг ч юм уу. Тэр талаас харах юм бол бас жоохон энэ чинь харин ч илүүтэй за 3 хүү төрүүлсэн юм чинь хүү бол одоо манай гэр бүл удам дотор хүндтэй тий хүүс мөн тийм учраас гал голом залах юм уу тийм учраас одоо хүү төрүүлсэн ээжүүдийг өргөмжилж байгаа гэдэг маань тэр гэр бүлийн хүүнэрт хандах хандлага илүү өндөр байгаа гэж би бол ойлгох гээд байна л да. Тийм шүү. Илүү эрэгтэй чиглэл рүү нөгөө хүүсийн ялгаа нь хүчтэй гарч ирчих гээд байгаа хандлага биш үү? Тийм яг хоо тэгэхээр ингэж ер нь бол бусад улс орнууд таарж байгаа ч гэсэн эрэгтэй хүмүүс яагаад бас чухал тэр үн цэнтэй гэдэг нэг санаа яваад байгаа шүү дээ. Жишээлбэл эрэгтэй хүн ургийн овгоо хадгалдаг. За тэгээд хэцүү зүйл тохиолдоход жишээлбэл дайны үед цэрэг болж улс орноо хамгаалдаг. За дээрээс нь одоо
шашны тэргүүнүүд эрэгтэй байдаг. За бие махбодын үед илүү хүч чадалтай байдаг гэдэг яг түүхэн цаг үе харах юм бол эрэгтэй хүний ач холбогдол нь илүү бас чухал болж ирж ирсэн байхыг үгүйсэхгүй. Тэгээд одоо орчин үеч гэсэн бас нөө эрчүүдийн наслалт богино байна гэдэг талаасаа бас тодорхой хэмжээгээр нөө эрэгтэй хүмүүсээ дэмжиж гэдэг санаас давхар яваад байхыг үгүйсэхгүй л дээ. Гэхдээ дархан бэр гэдэг чинь зүгээр миний ойлгосноор бол одоо олон хүү төрүүлсэн гэдгээрээ бас тэр эмэгтэй хүн илүү их эрх мэдлийг бас олж авч байгаа гэдэг нь бас нөгөө эрэгтэй хүүхд төрүүлсэн гэдэг утга нь бас давхар явагдаад байгаа учраас бас тодорхой хэмжээгээр ээжийн одоо ач холбогдол гарч байгаа боловч нөгөө талаасаа одоо эцгийн эрхт ёс гэдэг чинь тэрийг цааш нь үргэлжлүүлэх бас ач холбогдолтой юм болов тийм гэдэг талаас нь бас. Тэгээд таны байр суурь та бол сэтгэл судлаачтай. Хаан сэтгэл зүйн хувьд нэг травм үүсгэж болохгүй те аль нэг хэсэгт нь одоо эмзэг байдал бий болгож болохгүй муу уршиг үр дагуулж болохгүй. Тэгэхээр тэр байдлаасаа энэ хэр нийцтэй зүйл юм бэ? Яг нь энийг харахад бодлого гэдэг зүйл чинь бас айгүй сайн бодох ёстой зүйл юм шиг байна. Тэгээд яг 2008 он бахаа нэг чинээр гэр бүл болох юм бол 500 сая төгрөгийн шагнал гэдэг нэг болж исэн. Тэндээс яг юу болсон бэ гэхээр нөгөө гэрлэлт айгүй нэмэгдсэн. Одоо тэр нь яг үндэ механик гэрлэлт, хиймэл гэрлэл маяг юм. Дараа нь эргээд айгүй салалт байсан ч гэдэм үү. Тэгэхээр яг энэ бодлого маань яг хинт хүрэх гээд байгаа юм бэ? Дараа нь тэр хүмүүстэй нийгэмд ямар мессеж өгөх гээд байгаа юм бэ гэдэг айгүй сайн бодохгүй бол одоо жишээлбэл нэг хүүтэй хүн за би одоо дахиад хүү гарах чи гэдэг ч юм уу те. Одоо яг залуучууд тэрийг яг юу гэж ойлгох юм гэдэг хүмүүст яг юу хэлэх гээд байгаа юм те. Хүүл төрүүлэх юм бол сайн юм уу гэдэг санаа. Тэгээд бас зөв ойлгосон бол одоо завсаргүй 3 хүүхэд гээд төрүүлнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр чин яг үндэ тэр нь эхийн эрүүл мэндэд яг яаж нөлөөлөх юм. Тэгээд дээрэс нь одоо завсаргүй 3 хүүхэд гэдэг чинь тэр бас гэр бүл төлөвлөлтөй хэр уялдах юм ингээл яг яриад ах юм бол бас үнэхээр энэ яг гэр бүлийн боловсролч гэдэг юм уу гэр бүл төлөвлөлтгээ цаашаа урт удаан хугацаанд үргэлжлэх том өөрчлөлт байж чадахгүй үгүй гэдэг нь бас жоохон эргэлзээтэй тийм байна л да. Инэрл энэ талаар судалсан гарсан юм байгаа. Нийгмийн энэ хандлагыг шууд буруутгах гэхээр айгүй хэцүүг бид нар одон чимгийн жишээн дээрээс харж байна те. Энэ хүн тэр гэр бүл дотроо нэр хүндээ батжуулж гин одоо юмд хандах хандлага нь илүү ад жаргалтай баяр баясгалтай болж гин гэсэн. Гэтэл гэр бүл дотор хүрээнээс эн чинь ингээ хальж яваад төрийн байгууллагууд энд оролцоод явах нь зөв юм уу буруу юм уу? Мэдээж бол юу гэх одоо ямар ч аав ээж ямар ч хадмууд одоо бэрдээ олон хүүхэд гаргаад өгсөн олон хөвөн төрүүлээд өгсөн бэрдээ л одоо хүндэтгэлтэй л ханддаг тэр байдал байж байх юм бол заавал тэр хүнийг ингээд тухайлж ингээд дарахж ирээл дарахлахгүй болвол хүндэтгэл нь байхгүй юм шиг нэг ийм ойлголт ингээд нийгэмд их явах тусмаа тэрэнд нь бүр ингээд төрийн байгууллагууд ингээд төрийн бус байгууллага яг энэ чиглэлд байгуулагдаад ингээд явна гэдэг нь өөрөө эргээд ийм эрүүл бус байдлыг бий болгоод байгаа байхгүй мэдээж энэ чинь гендерийн талаасаа ч гэсэн гендерийн тэгш бус байдлыг өөгшүүлж байгаа энэ чинь хүний эрхийн талаас нь одоо хүний эрхийн талаас нь ч гэсэндээ шудраг бус хандж байгаа ингээд олон зүйл байгаа байхгүй гэтэл ингээд улс орны жижиг гэлтгүү иймэрхүү хандлагууд явсаар агаад юу гэдэг одоо улс оронд хүүсийн харьцаа алдагдахад хүртэл нөлөөлдөг. Одоо Хятад бол ингээл ер нь Азийн улс орнууд хүүг эрхэмлдэг тэр хандлага бол байсаар л тэгсэн. Монгол бол бас тийм чигийн л улс орн. Гэхдээ жишээлбэл Хятад нэг хүүхэд гэсэн бодлого яваад өнөөдөр хүүсийн харьцаа ямар асуудал төрсөн. Энэтхэгт гэхэд жишээлбэл сүү бэлэг өгдөг тэр асуудал нь охиныхоо энжинд маш хэмжээний хөрөнгө өгдөг асуудлаас зайлсхийгээл ерөөсөө ингээл хүүгүүдийг илүүтэй байлгасаргаад өнөөдөр энэтхэг энэ асуудлаа шийдэж чадахгүй шүдний өвчин болцсон. Байж байгаа эрэгтэйчүүд маш давмгаалцсан. Тэгэл охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчингийн хэрэгнгээ бүр ингээ гарцсан. Эмэгтэйчүүд нь гараа бариад эрхээ хамгаалуулах хүртэл энэ асуудал үндэсний хувьд бол тийм байдалд ороод байгаа тий. Гэтэл энд бол ингээ улс орон бодлогоор асуудлыг шийддэг юм дээр манайх бүр эсрэгээр ингээ бодлого гаргаж энд нь өөгшүүлээд байгааг би ерөөсөө ойлгохгүй байгаа юм л. Солонгос бол бас л яг саяхны голтол ингээл эрэгтэйчүүдийн тоо маш их байсан. Тэнд бүр ингээд 87 оноос эхсүүлээд хүүсийг тодорхойлдог тэр тестийг ингээ бүр хориглоо тий. Одоо эхоогоор хүүсийг хилж өгөхгүй энийгээ бүр хуульчилсны хүчинд 25-30 жилийн бодлогын хүрээнд өнөөдөр Солонгос ус 100 гэсэн харьцаатай болоод ингээ явж байгаа. Гэтэл улс орнууд энэ харьцааг бий болгохын тулд тэгшин байдлыг бий болгох гээд хичээгээ явж хахад манайх ингээ хит нэг хүүсийг дамгаалж тэрэнд нь одоо өрөмжлөл олгодог. Энэ байдал ингээ их явах юм бол халгаатай
энэ дээр бол хэвлэл мэдээллүүд болоод сошиал орон зайд дугуулж байгаа нь бол зөв гэж бодож байна. Солонгос ч гэсэн тэр асуудлыг зөвхөн хуулиар шийдэхгүй медиа бүр кампанит ажлууд явуулж ээж өнөөдөр огтынхаа тоог ингээд нэмж авсан тийм ажлага байгаа байхгүй. Тэгэхээр манайхан энэ дээр хэвлэлч гэсэндээ ингээд энэ чиглэл дуграад байгаа нь сайн хэрэг. Одоо болж байгаа болоогүй гэдэгт бол ингээд дуурах хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй. Сая яг энэ шуугдсан асуудал нь нөгөө шинжлэх ухааны эрүүл мэндийн байгууллага маань өөрөө оролцоод төрөх эмнэлэгтэй зохион байгуулалтанд нь оролцсон. За тэгээд энэ зохион байгуулж байгаа төрийн бас байгууллага маань бас нэг биш удаа ийм юм хийх хандлагатай. Дахиад дараагийнхаагаа зарлцсан 6 сарын 1-нд 500 ээж одоо дахиад дархан бэр шалгаруулна гэсэн. Тэгэхдээ энэ байгууллага бол оролцохоос нэвтрүүлэгт оролцохоос татгалцсан. Дахиад ийм өөр хатан бэр билүү? Хатан бэр гэсэн баха шалгаруулна гэсэн энэ одоо шалгаруулалтын зарын ард бас энэ байгууллага байсан. Өөрөөр хэлбэл ингээд 2-3 ийм үйл ажиллагаа явуулаа. Тэгээ энэ бүгдээр ингээ хураамжтай зүгээр миний хардах гээд байгаа нь бас нэг бизнесийн аятайхан зүйл байдаг ч юм болов уу гэж 150 мянга гэлөө 180 мянга ч гэлөө те. Ерөнхийдөө бол одоо баруун аймагуудад бол энэ үйл ажиллагааг явуулаад маш өргөн хүрээнд амжилттай болсон. Ингээ одоо зүүн аймагуудад гээд нэг зар нь явж исэн. Миний найз ч гэсэндээ бас олон хүү төрүүлсэн найз би. Тэгээ найз минь бол яг тэрний сонсоод хинтид сонсоод холбогдсон билээ. Тэгээд 150 билүү 180 мянган төгрөг төлөх ёстой. Тэгээд ингээд заавал дараасан 3 хүү нэг эцгийн гэдэг бүх тийм шаардлагуудыг тавьсан билээ л дээ. Тэгээд заавал одоо тэг шаардлага юу ингээ аваагүй. Гэхдээ бол бас л яг одноотой адилхан бас ингээд олон хүү төрүүлсэн гэдэг бахархал бол тэр ээж болгонд байгаа. Тэнийг бол одоо үгүйсгэх аргагүй. Үнэхээр сайхан тэр олон хүүг өөрөөсөө унгаж тэр баг эрэгтэй хүүг төрүүлэх нь октоо төрүүлэхээс илүү ээж илүү би одоо юуны хувьд ч гэсэндээ илүү зовдөг илүү одоо илэгддэг гэсэн тийм судалгаач эдийн билээ. Тэн дээр бол хүндэтгэлтэй хандлагууд яах вэ тийм ээ. Гэхдээ яагаад би нэг юм ойлгохгүй байхгүй. Жишээлбэл өнөөдөр орчин цагт ч гэсэндээ хадам аав ээжиндээ ороод заавал хоймор гэхгүй хатвчин цууна гэж үүдээр суудгүй үсттэй. Чөлөөтэй очиод явдаг. Хин ч гэсэн бүсгүй өнөөдөр 70 барайл хутгаар ингээл барайл иддэг хүүхдүүдэд хуваадаг үсттэй. Тэр их өнөөдөр байхгүй биш байгаа. Тэгээ яагаад заавал тэрнийг ёсчлохоор ингээ баярлаад байгаа. Тэгсэн тэгээгүүл хайрлаасаа гэж бодоод байгаа байхгүй юу. Босод бирүүдийн өмнөөс бас ярьж байна. Энэ дотор байгаа төрийн бас байгууллагууд маань яг энийг зохион байгуулж байгаа төрийн бас байгууллагууд маань ирээгүй ч гэсэн манай эмэгтэйчдийн холбооноос төлөөлж бас ерхийлэгч нь ирсэн байгаа. Тэгэхээр би оюун гэрлээс асуух гэдэг юм л да. Энэ зүйл дээр танах ямар байр суурьтай байгаа вэ? Нэгдүгээрт те. За ер нь тэгээд энэ нэг олон хүүхэд гаргах эмэгтэйчүүдэд чиглэсэн төрийн бодлого л гэж байх хэрэгтэй болохоос биш хүүсээр ялгуурсан бодлого гэж баймаргүй л миний хувьд зүгээр бодогдоод байна. Тэгээ энэ дээр та нар ямар нэг байр суурьтай байгаа юу? Тий, Монголын эмэгтэйчүүдийн холбоо энэ жил 95 жилийн хойно болж байгаа. 90-ад оноос өмнө бол төр нийгмийн статустай байж байгаа. 90-ад оноос хойш ерөнхийдөө гишүүн байгууллага гээд аймаг орон нутгийн салбар зөвлөлүүдийг гишүүн гээд тусад нь одоо үйл ажиллагаа явуулдаг сүүлийн 20 гаруй жил ийм байсан. Миний хувьд бол ажиллаа аваад нэг 6 сар орчим болж байна. Намайг яг ажиллаа аваад сонгогдох үеэрээ Монголын эмэгтэйчүүдийн холбооны дүрмэнд бас өөрчлөлт орсон. Тэр дүрмийн өөрчлөлтөөр юу гэж орсон бэ гэхээр өмнөх 90-ад онд яг салбар зөвлөл гэж аймаг орон нутгийн сум дүүргийн эмэгтэйчүүдийн байгууллага нь үйл ажиллагаа явуулдаг гэсэн тэр статусаас сэргээж аймагуудын эмэгтэйчүүдийн зөвлөл, сумдын эмэгтэйчүүдийн зөвлөлөө яг гишүүн байгууллага бус салбар зөвлөл гэж өөрийн нэг байгууллага байлгахаар ингээд дүрмэн маань явж байгаа. Тэгэхээр үндсэндээ сүүлийн 6 сард Монголын эмэгтэйчүүдийн холбоо 330 сум 21 аймагт яг салбар зөвлөлөөр үйл ажиллагаагаа явуулж байгаа. 9 дүүрэг бас те 172 хороо гэдэг. Ерөнхийдөө Монголын эмэгтэйчүүдийн холбооны хувьд яг энэ дархан бэртэй холбоотой асуудал дээр яг өмнө нэг аймагуд ингээд гишүүн байгууллагын тусдаа гарсан байсан тэр үед зарим нэг аймаг орон нутаг сум дүүргийнхэн ч гэдэг юм уу ийм дархан мэргээд арга хэмжээг зарим нэг байгууллагатай хамтар зохион байгуулж исэн юм тохиолдлууд бол байдгийн билээ. Яг Монголын эмэгтэйчүүдийн холбооноос гэж энийг яг тухайлж одоо энэ арга хэмжээг зохион байгуулж исэн ийм түүх бол байхгүй. Ерөнхийдөө өнөөдөр бид дархан мэргээд ингээд ярих юм бол бид нар хараа хүний эрх чухал, уламжлал чухал. Альсвал уламжлал чухал, хууль чухал гэдэг яг энэ нийгэмд амьдарч байгаа байхгүй юу? Альсвал уламжлалын дээр хууль байх ёстой юу? Хуулийн дээр уламжлал байх ёстой юу гэдэг. Хүний эрхийн дээр уламжлал байх ёстой юу? Тэ? Уламжлалынхаа дээр хүний эрх байх ёстой юу гэдэг. Яг ингээд зарчмын үед ярих юм бол өнөөдөр бид нар ямар нийгэмд амьдарч байгаа бэлээ? 21-р зуун дэлхий өөрөө хаашаа явж байна те? Дэлхий даяарчлагдаад өчнөө олон технологийн 90 зуунд бид амьдарч байхад бид яг уламжлалтайгаа хүний эрхээ зөрчсөөр суух уу? Гэдэг яг ийм бас чухал үе дээр байна уу гэж харж байгаа. Ер нь бол эмэгтэй хүн өөрөө хүүхдийнхаа ямар хүүхд төрүүлэх хүүсээ сонгодгоо.
Магадгүй яг яхаагаар харуулад би одоо ийм хүүхэдтэй байна, тийм хүүхэдтэй байна гэд хүүсээ мэддэг хэдий ч гэсэн хүн өөрөө би заавал дарааж 3 хүү төрүүлжээж дархан бэр байна гэдэг бол энэ өөрөө аимшигтай асуудал. Магадгүй дархан бэр болохын тулд тэр хадмуудаа зөвхөн тэр уламжлалаараа одоо юу гэдгийг хайрлагдахын тулд тэр дунд нь охин хүүхэд гарвал яах вэ? Тэрийг альсвал тэр айл дархан бэр болохын тулд байлгах уу, эс байлгах уу гэдэг асуудал. Гэт ингээ ярих юм бол хүний амьтаа хүртэл холбоотой асуудал яригдахыг бол үгүйсэхгүй. Тэгэхээр хүний эрх гэдэг бол өөрөө хайгуу чухал. Дархан бэртэй холбоотой асуудал бол жишээ нь гендер эрхтгч байдлын тухай хуулийг бол зөрчдөг. Яг үндсэн хуулиар олгогдсон тэ хүн бүрхэн ижил тэгш эрхтэй байна гэд магадгүй үндсэн хуулийг зөрчиж байгаа үгүйсэхгүй. Дээр нь хүний эрх гэж маш чухал юм байдаг. Өнөөдөр 3 хүүхэд биш 10 охин гаргацсан, 10 хэд 20 хэдэн хүүхэд гаргацсан ээж нар зөндөө байгаа. Эрэгтэй хүүхэд гаргасан, эмэгтэй хүүхэд гаргасан адилхан биеэ тасалж тэ амиа хувааж бараг төрүүлдэг. Гэтэл энэ дээр чи бол дархан биш шүү 3 хүү гаргасан учраас чи бол дархан биш шүү 10 охин төрүүлсэн учраас гэдэг ийм одоо хүүсийн ялгуурлан гадуурхалт байж болохгүй гэж үзэж байгаа. Монголын эмэгтэйчтэй холбоо цаашдаа өмнө нь цаашдаа ч бас энэ дархан бэр гэдэг энэ үйл ажиллагааг зохион байгуулах нь бол буруу гэж ойлгож байгаа. Ягаад тэгэхээр энэ бол хүүсийн ялгуурлан гадуурхалт дээр нь хуулийн зөрчил, хүний эрхийн зөрчил гэдэг нилээдгүй бас ийм асуудлууд байгаа учраас магадгүй зүгээр яг айл тэр дотроо тэр бэрээ яаж хүндлэх нь тэр айлын уламжлал байхыг үүсэхгүй. Гэтэл зохион байгуулалтаа төрийн байгууллага нь ордог ч юм уу альсвал төрийн бус байгууллага нь олон нийтийг хамарсан энэ үйл ажиллагаа явуулах нь бол бас нэг тийм сайн зүйл бол биш байхаа гэж бодож байгаа. Ерөнхийдөө түрүү инрэлт маань бас хэлсэн те магадгүй энэ дээр одоо Солонгосын жишээ, Хятадын жишээ гэдэг ингээ ярих юм бол энэ дээр дархан бэр гэдэг сүүлдээ нөгөө хадмуудтай үнэлэгдэгч гэдэг юм уу гоё дархан бэр болохын тулд бид хитрхи олон эрэгтэй хүүхд төрүүлээд энэ хүүсийн тэгш биш бус байдлыг бас бий олгох эргээд энэ улс оронд бас ямар сөрөг нөлөө үзүүлэх үү гэдгийг хүртэл бид нар бол бодох хэрэгтэй. Бусдаар бол өнөөдөр би уламжлал ёсоор бэр дархан бэр болоод ч гэдэг юм уу би өөрөө гоё баярлаад ч гэдэг юм альсвал тэр айл тэр нэг бэрээ дархлаад нэг одоо цол тэмдэг өгөөд нэг өргөмжлөл өгснөөрөө магадгүй тэр үедээ тэр хорон мөчтөө тэр хүний сэтгэл зүйтэй сайхан байгаа боловч энэ нь эргээд нийгэмдээ бас ямар сөрөг нөлөө үзүүлэх вэ гэдгийг бид бас бодох цаг ирсэн л гэж ойлгож байна. Дархан бэр биш үлээ гэдээ яг ч үздэй ертөнцөлөө. 4 хүүхэдтэй хүүхэд бол хүүхэд үсттэй. Яг ч үстэй. Яаж хүүхдээ яаж төлөвлөх үү гэдэг чинь гэр бүл төлөвлөлт өөрснөөс нь шалтгаална. Одоо шин тэгээд эрэгтэй хүүхэдтэй болох уу, эмэгтэй хүүхэдтэй болох уу гэдэг янз бүрийн хуулийн юм яаж зохицуулах уу гэдэг нь гэр бүлэх төлөвлөлтөөс шалтгаалж байгаа. Тэрнээс биш одоо би энэ тэр бүлэгчийн хэлж байгаа бол яг үнэн л дээ. Миний бодлоор бол тэр хүн дархан бэр болох гээд дунд нь эмэгтэй хүүхэд олчоод нөгөөтгөө яхаагаар 3 4 5 сартай хүүхэдтэй яхаагаар хараад мэдчлээ гэхэд би дархан бэр болох гэж байгаа тасаргүй хүүхэд гарах хэрэгтэй гэдэг тэрийг одоо өр хөндөөлөх юм уу яах юм те арайчгүй байх шүү айгүй арайч тийм юм байх байх те би одоо яг дээр сэтгэлгээтэй уусаад бол айгүй энэ бол туушрал болоо явчихсан шүү дээ. Тэр нөгөө дархан бэрийн өмнөд янз бүрийн уламжлалтаараа хадаммууд нь тэр хүнийг хөндлөх нь бол зөвлөдөө лус дахиад дархалсан бэр манай дархан бэр гэл ингээ 3 хүүхэд төрүүлсэн 5 хүүхэд төрүүлсэн гэд. Тэр нь бол өөрсөндөө боловч эргээд ингээд гадны өөр хоёрын бизнесүүд ингээд ороод ирнэ гэдэг чи. Одоо манай их чихэд 4 хүүхэд охин гаргачаад уран бэргээд 150,000 төгрөгөөр тэр өрөмжлөг авч байгаа хэрэг. Тэр бол надад таалагдаагүй яах гэж тэгж байгаа юм бэ гэд би их чиг чи ийм гоё юм авч байгаад намайг тэглээ гэд манай их надад гомдол мэдүүлсэн. Та адилхан л хүүхэд ясмахаа тасчиж адилхан эрэгтэй ч байсан эмэгтэй ч байсан адилхан хүүхэд төрүүлсэн. Тэгэхэд энийг авахын энэ өргөмжлөгийг авахын төлөө ингэж мөнгө төлөх шаардлагагүй шүү дээ гэд би хичээгээ яг авсан дараа жилийн өмнө хэлжсэн л да. Тэгэхээр энэ ингээд бас улсуудад бодоо шүү дээ асуудал. Өөрөө бодлого гаргаад одоо 4 хүүхэдтэй тий 4 хүүхэдтэй ээж чинь одоо ингээд одон аавна гэдэг чинь ямар ч арын хаалгагүй төрөөс өгдөг ганц шагнал юу шүү дээ. Тэгээд одон дагаа чидэн өрөг өгдөг үлээ. Тэндээс гадна юу нь юу байдаг үлээ нэг үзэгчтэй нэг сануулж ямар дэмжлэг Үгүй ер нь манай одонтой ээжүүдэд тий яг одоо авахд нэг 20,000 төгрөг одонтой дагаж ирдэг. Тэгэл жилдээ 4 хүүхэдтэй одонтой жилдээ ганцхан удаа нэг 100,000 төгрөг. Нэгдүгээр одонтой бол тий төрүүлсэн хүүхэд жилдээ 200,000 төгрөг. Өөр ямар ч бид нарт юм байхгүй шүү. Жилд нэг удаа. Жилд нэг л удаа. Тэгэхээр бас олон хүүхэдтэй гэр бүлийг хэрвээ бид нар олуулаад болъё хүн амаа өсөхийг зорж байгаа юм бол олон хүүхэдтэй гэр бүлийг боттой дэмжлэг ядаж одоо цэцэрлэгээр нэг асуудалгүй хангачдаг тий. Тим юм бол огтын байхгүй л байгаа тийм байхгүй. Ер нь бол нэг тэгэхээр энэ төрийн бас байгууллагаас явж байгаа нэг жоохон өргөмжлөл юмд бас нэг жоохон
баярлах, урамших юм одоо үгүйсэх гэхээр айгүй хэцүү юм те. Тэгээ харин яг төрөөс ч юм уу дэмжлэг болгож байгаа байхгүй. Гэтэл эн чинь бас маш их хүч хөдөлмөр тэр олон хүүхдийг өсгөн хүмүүжүүлнэ гэдэг чинь эмэгтэй хүн өөрийнхөө бүх цаг зав бүх юмаа ингээ хаяад явж байгаа болохоор эмэгтэй хүний хувьд их баярлалтай юм шиг ам л та. Тэгээ баруун аймагуудад ингээл гой халтаа тэгэхэд нодлон билүү урдчны яг ингээл дархан бэргээл хөдөө айлд ороход л ингээл тэр дархан бэрийн өргөмжлөө тавьчаал тэмдэгэ зүүчээл ингээл чигтэйхэн баяртай байдаг гэж аахгүй. Тэгэхээр энэ орон зайг жишээлбэл ингээ хүүсээр юм уу энэ байдлаар биш эргээ төр өөрөө бодлогоороо олон хүүхэд төрүүлж өсгөж байгаа. Тэгээ юу нь явж аль хүүсний хүүхдийг төрүүлж өсгсөн гэдгээр нь биш хүүхдээ харин өв тэр шүмүүжүүлсэн гэдгээр нь тэр үнэлэмж нь одоо хүндэтгэл нь байдаг л байгаасаа гэж бодогдоод байгаа байхгүй. Тэг заавал хүүсээр биш уламжлал бид нар соёл өвөө уламжлаа тээлгүүл яг. Гэхдээ ингээд он цаг нь улирдсан юм байвал яг ямар тухайн цаг үедээ дайн байлдаанд зориулаад дайнч одоо улс орны хувьд бол ингээд нэг хүүхдийг тэг хүүхдэд тооцохгүй хоёрыг нэг тооцоол тэг гурыг хоёр тооцдог ч юм уу ингээд хоёр нь дайн байлдаанд үргэтгэхэд нэг нь үлдэн гэдэг тэр сэтгэл зүй жишээлбэл магадгүй одоо Чингисийн одоо үед те одоо бүрт гатхан сорхогтон хатныг болоод яг дархан бэрээр үргэмжлөөд хандж исэн хандлага тэр 13 дугаар зуундаа хийж болно шүү дээ. Гэтэл өнөөдөр бид нар яагаад 21 дугаар зуунд жишээлбэл тэгж одоо ялгаа туулж үзээд байгаа. Магадгүй нөгөө талаас огт хүүхэд төрүүлэх боломжгүй ээж үйж болно шүү дээ. Тэр хүнийг яг яа гэж байгаа. Ингээд энэ талтаа ийм хүмүүсийг өргөмжлөөд байгтсан нөгөө талтаа үлдэж байгаа хүмүүсийн сэтгэлийн шаналн тэр зовлон яагаад тооцохгүй байгаа юм болоо гэдгийг л бас нэг талаасаа бол асуулт авах гэж бодод. Тэгэхээр энэ хүний эрхийн зөрчил мөн үү? Тэ нэгдүгээрт одоо ингэж шалгаруулж байгаа энэ явдал. За энд ингээд төрийн байгууллагууд манай сумд хэд хэдэн аймгийн засаг даргын тамгын газар оролцсон байна. Бид нэр ингээд интернетээр хайгаад үзэхээр ийм алтан бичгүүд тэгээд дарга нар нь гарын үсэг зурцсан юм нэлээд л олж чинь л доо. Тэгээ ийм байгууллагууд дээр та нар ер нь ямар арга хэмжээ гэх юм авдаг эсвэл зөвлөмж өгдөг яадаг юм. За тэгэхээр ер нь альва төр хүний эрхийг хүндэтгэх хамгаалах гэсэн 3 гол чиглэлийг хэрэгжүүлж байгаа. Монгол улсын төр ч гэсэн. Тэгэхээр төр гэдэг маань мэдээж хэрэг төрийн чиглэлийг хэрэгжүүлж байгаа байгууллага тийм ээ төрийн өөрчлөлөө хүргэж байгаа байгууллага байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр бидний мэдээллийн мөрөөр бол нэлээд олон сумдын засаг дарганаар иргэдийн урлын тогтоол шийдвэрээр тийм ээ одоо ингээд зарим нь бол тухайн сумын засаг дарга нэрэмжин шагнал болгоод төр өөрөө оролцоод ийм ялгаатай байдал бий болгоод ялгамжтай байдал бий болгож шít нөгөө талаар яаж хүнийг эмэгтэй хүнийг төрүүлсэн хүүхдийнх нь хүүсээр нь ялгаатай байдал бий болгосон. Хоёрт нь гэрэлсэн байдлаар нь гэрэлтийн байдлаар нь яасан нэг эцгийн хүүхдүүд байх тийм ээ тэр хүн дахиж 2 3 гэрэлж болохгүй юу. Гэтэл гэрлэлт өөрөө сайн дурын чөлөөтэй үндсэн дээр хүн гэр бүл болж байгаа тийм. За нөгөө талаар хүүхдүүд нь болохоор 3 буюу түүнээс дээш дан хүүхэд байх. Тэгээд түүнийгээ зөв хүмүүжүүлсэн байх гэж байгаа. Тэгэхээр зөв хүмүүжүүлсэн гэдэг бас яаж тодорхойлж байна вэ тийм ээ. За тэгээд гэрэлтийн гэрчлэгээтэй байх. Заавал гэрэлсэн байх гэдэг шаардлагатай байдаг шүү дээ. Тэгтэл тэр гэр бүл гэдэг чинь гэрлэлт гэдэг чинь хүн сайн дурын үндсэн дээр байдаг учраас гэр бүл болоогүй ч гэсэндээ гэрэлтэй албан ёсны байгууллагад бүртгүүлээгүй ч гэсэн тэр хүмүүс яах нь эцэг их байж идэг. Хүүхдүүдийн өмнө үүрэг хүлээж идэг. Тийм хүмүүс байгаа тийм. Тэгэхээр төрийн байгууллагууд өөрснөө энэ 3 чиглэлийг хэрэгжүүлэхгүйгээр өөрснөө эмэгтэйчүүдийг ялгаатай байдал бий болгоод ялгамжилж байгаа. Тэгээд гарч байгаа хүүхдийн хүүс дээр нь тулгуурлаж байгаа. Мөн гэрэлсэн байдлаар нь ялгаатай байдал хүргэж байгаа. Энэ бол өөрөө ялгуурлан гадуурхалт болдог. Ер нь хүний эрхийн гол суурь зүйл юу гэдэг юм бол хүний ялгаатай байдал хүргэж ялгарлан гадуурхалт бий болгосноор хүний эрхийн зөрчил үүсдэг. Тэгэхээр өнөөдөр түрүү ярьж байна бид нар те ихчнээ хүүхд гаргаж чадахгүй ч эмэгтэй хүмүүс байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй ч ээж нар байгаа. Тэ өндөр настай ч ээж нар байгаа. Үржилж авсан ч ээж нар байгаа. Өргөж авсан ч ээж нар байгаа. Тэгэхээр эмэгтэй хүн гэдэг маань өөрөө гэр бүлийн харилцаанд ямар үнцэнтэй, ямар их хувь нэмэр оруулдаг гэлээ. Гэтэл Монгол улсын үндсэн хуулиндаа заагаад өгсөн шүү дээ. Хүнийг үндэс угсаа, хэл, нас, хүйс, тийм ээ. За албан тушаал, эрх мэдэл боловсрлоор нь ялгарлан гадуурч болохгүй гэдгийг заагаад өгсөн. Мөн гендер эрх байлыг хангах тухай хууль гэдэг 2011 онд Монгол улс баталсан. Энэ хуулийн хэрэгжилт өнөөдөр 8-9 төсөлтэй явж байна. Гэтэл энэ хуулийн хэрэгжилтээр төрийн захиргааны байгууллага, төрийн удирдах байгууллага, за гендерийн үндэсний хороо, тийм ээ, иргэдийн урлын төлөөлөл, за хүний эрхийн үндэсний комисс энэ байгууллагууд өнөөдөр юу хийх ёстой юм бэ? Хөдөлмөрийн харилцаанд эрэгтэй эмэгтэй хүмүүс ямар байх ёстой юм бэ? Гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш эрхийн баталгааг хүртлийн туушлаад өгсөн. Гэтэл тэнд бол яа харахгүй эцэг их хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх тийм ээ түүнийг сайн хүн болж төлөвшөлт нь өөрснөө үлгэр дуурайл болох эрх үүрэг бол
яг эцэгт аль алинд нь байгаа. Гэтэл зөв хүмүүжүүлснээр ганцхан ээж доногдох уу гэдэг асуудал бас байгаа тийм ээ. Тэгэхээр нэг талын эмэгтэй хүн рүү илүү хүч хэгэлсэн нийгэмд ялгаатай байдал бий болгож байгаа. Энэ бол хүний эрхийн зөрчил. Хүний эрхийн үндэсний комисс бол өнөөдрийн байдлаар одоо маш олон мэдээллүүд ирсэн. Эдрийг бид нар мэдээллүүдийг нэгтгээд хэн шалгалтын агуул ажиллагаанууд эхэлж байна. Хэрвээ энэ хүний эрх зөрчсөн асуудал гэдгийг тогтоогдох юм бол тэр тухайн засаг дараагийн иргэдийн хурал руу бол шаардлага хөрвүүлж энэ гаргаж байгаа тушаа шийдвэрийг гендерийн ялгуурлан гадуурхалт, хүйсээр нь ялгуурлан гадуурхалж байна гэдэг тогтоох юм бол яг үгээр шаардлага хөрвүүлээд хүний эрхийн зөрчлийг тасан зогсооно гэсэн үг байна. Нөгөө талаар хүний эрхийн үндэсний комисс сая бид нар бас хөдөө орон нутгуудаар ажиллаад ирлээ л дээ. Тэгээ энэ дээр яг хаваар гендер эрх байлыг хангах тухай хуулинд хүний эрхийн үндэсний комисс хэрэгжилтэнд хөндлөнгөөс хяналт тавих эрх бүхий байгуулга. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт өнөөдөр ямар байгаа юм бэ? Төрийн байгууллагад хэрэгжиж гин үү? Тийм ээ, хэрэгжихгүй байна уу? Ямар байгаа юм бэ гэдэг тал дээр бид нар хэн шалгалтын ажлуудыг эхэллээ. Мөн төрийн удирдах байгууллагын албан тушаалтангууд одоо тухайлбал аймагт төрийн хэдэн байгууллага, төрийн захиргааны үйлчлэгийн хэдэн байгууллага байгаа вэ? Тэр байгууллагын бүх удирдах албан тушаалтнуудыг бүтний өдрийн сургалтанд хамрууллаа. Тэн дээр гендер гэж юу юм? Гендерийн мэдрэмжтэй бодлого гэж юу юм? Гендерийн статистик хүүсэс тулгуурсан статистикийг яаж гаргах ёстой юм? Тийм ээ. За бодлого хөтөлбөр төлөвлөгөө төслөө яаж гендерийн мэдрэмжтэй гаргах юм? Яаж эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш хэрхийг хангах юм? Эмэгтэйчүүдийг яаж ялгарлан гадуурхгүй байх юм? Энэ талаар бол бүхэлдний өдрийн сургалт удирдах албан тушаалтанд зориулаад хийгээд ирсэн. Тэгээд энэний үр дүн ерөнхийдөө одоо гараад хуулийн хэрэгжилт ямар байгаа гэдэг дээр хүний эрхийн үндэсний комиссаас зөвлөмж боловсруулагдаад аймагуудад хүргэгдэж байна. Тэгэхээр нөгөө талаар мөн эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурх бүх хэлбэрийг тухай конвенц гэж байгаа. 1979 онд батлагдаад 81 онд хүчин төгөлдөр болсон. Монгол улсаас 81 онд энэ эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурх бүх хэлбэрийг устгах тухай конвенц нэгдэж орж саяхан баталсан тийм. Гэтэл энэ конвенцийн хүрээнд ч гэсэндээ бас заасан байна. Эмэгтэй хүнийг гэр бүлийн сайн сайхан нийгмийн хөгжилд оруулж байгаа хувь нэмрийг үнэлээ. Нэг. Хоёрт нь тухайн эмэгтэйг удам залгамжилж байгаа одоо үр хүүхдээ төрүүлж байгаа энэ дээр нь алагчилж болохгүй. Ялгуурлан гадуурч болохгүй. Нөгөө талаар эцэг их эрэгтэй эмэгтэй хүмүүс нөгөө талаар нийгэм өөрөө тухайн хүүхдийг зөв хүмүүжлэлтэй болгоход нь хамтын үүрэг хариуцлага хүлээх ёстой гэдгийг энэ конвенцаар бид нар бас үүрэг болгосон. Тэгэхээр Монгол улс өөрөө Монгол Улсын үндсэн хууль заасан, Монгол Улсын үндсэн хууль мөн түүнд нэгдэж орж саяхан баталсан олон улсын гэрээ конвенцийг дааж мөрдөж хэрэгжүүлэх, биелүүлэх үүрэгтэй. Тэгээ энэ сумдын засаг дарганаар саяны энэ үзүүлж байгаа бол жишээ сая цэцгийг ярьж ихт Луус сум энэ Баян-Хонгор аймаг лөө. Луус сум гэдэг чинь аль аймаг лээ? Дунд гойр нэлээд олон сум байгаа. Тий. Ингээд жишээд аваад зүгээр үзүүлсэн байна. Энэ нэг юу гин болцлын. Тэгээд энэ бас ингээд үнэхээр л хүний эрх зөрчилсөн байж болох үсэн болцлууд зөндөө явагдаж байна л да. Жишээ нь үрчилж авсан хүүхд хамаарахгүйгээд зүйн бид нар үрчилтийг дэмжих хэрэгтэй тий. За энийг бол хардсан учраас ингээд авчи. Тэгээд ийм байгаад байна. Бид нар ийм жишээ их олон олсон. Ямар дүгнэлтэнд хүрсэн гэхээр их нэлээд хавтгаарцсан байсан юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. Ярихгүй байсан бол энэ ингээ хавтгаарах шинжтэй байсан байна. Аймагаараа өгдөг юм байна. Бүр 10 жил хөгцсөн аймаг байна. Аймгийн засаг дарга нь юу гаргаал? Тушаал гаргаал тэгэл материалын иргэдийн хурал дээр аваад 10 жил өгсөн юм аймаг байна. Зүгээр манай одон чимэг шиг гэр бүл дотроо өгж байгааг бол бид нар харин ч одоо бараг талархаж хүлээж аван те. Гэтэл нөгөө тэгш эрхийн байдлыг сурчлаад конвенцээ сурчлаад байж хэвээр төрийн байгууллагууд маань энд оролцоод ирэхээр сонирн болчихж байгаа. Багшаа, оюунлогор багшаа. Би нэг юм сонсч ирсэн. За, монголчууд ямар хүүхэд хүсдэг вэ гэдэг судалгаа хийсэн юм байна. Тэгэхээр монголчууд ямар ч хүүхдийг л хүсдэг. Хүүтэй айл нь за одоо нэг охинтой олцсон ч яах вэ гэдэг. Охинтой айл нь одоо нэг хүүтэй олцсон ч яах вэ гэдэг. Аль алинтай айл нь дараагийн хүүхэд хэн ч байсан яах вэ гэдэг. Харьцангуй хүүсийн тал дээр маш их тийм мэдрэмжтэй гэх юм уу, тийм ард түмэн юм байна л да. Нөгөөх одоо хятадуудыг юм уу, энтгэгүүдийг бодвол тийм эдийн засгийн хөшүүрэгч байхгүй л тийм юм байна. Энэ судалгааны талаар та сонсч ирсэн үү? Ер нь энэ одоо миний энэ хэлж байгаа зүйлийг миний сонсохноо Монгол Улсын их сургууль дээр авсан судалгаа гэдэг жисэн. Тэгэхээр энэ хүүхдтэй болох хүүхд хүсэх сэтгэл зүй гэдэг дээр монголчууд хэр онцлог ард түмэн юм бэ? Тэгэхээр яг уламжлалаа ингээд харах юм бол мэдээж хятад ч юм уу тэ нийтгтэй харьцуулахад яг тийм одоо экстрим тэ туйширсан бол биш. Гэхдээ бас л эцгийн эрхт ёстой тийм уламжлалтай
байгаа юм л да. Тэгээд тэгээ уламжлал гэдэг дээр яг ингээд аль хүүсийн хүүхдийг яг хүсдэг вэ гэдгээр бүр одоо хүүл ах юм бол одоо сайхан гэдэг яг тийм тодорхой зүйл байхгүй. Гэтэ бас уламжлал гэдэг чинь өөрөө тухайн нийгэм цаг үедээ ач холбогдолтой байсан учраас тэр нь үргэлжилж ийсэн. Тэгэхээр бид нар уламжлалыг харахаар яг юуг нь авах вэ гэдгээс аягүй бодох хэрэгтэй байх гэж бодож байна. Жишээлбэл одоо хүүхдийн эсрэг хүчирхийллийг ярих юм бол тэн дээр уламжлал ярьж болж байгаа байхгүй юу? Одоо хүүхдийг хүмүүжүүлэхдээ харцаараа хүмүүжүүлдэг байсан тий. Бага багт нь хаан шиг харцдаг байсан тий. Тэгээд яванд нь ажил сургадаг байсан ч үгүй юм уу. Тэр юм гол хэрэгтэй юм одоо цагтаа яаж уялдуулах вэ гэдгийг бодох нь чухалгаас ш. Энэ уламжлал яг яагаад байгаа гэдгийг ойлгохгүйгээр сохроор тэрийг одоо үргэлжлүүлнэ гэдэг бол яг өнөөгийн нийгэмтэйгээ жоохон уялдахгүй л тий. Тэгэхээр яг монголчууд дээр үедээ дайн байлдааны үед бол тийм байсан байж болно. Манжин үеэс жишээлбэл уул нь гардаг байхыг одоо эмэгтэйчүүдийг ууланд ахын хоригддаг гэдэг. Одоо жишээлбэл тэгэл эмэгтэй уул нь гарч болохгүй гэдэг ч юм уу. Яг яагаад тийм болцсон бэ гэж бодохоор жишээлбэл тухайн үеийнхаа улс төрийн бас цаг үетэйгээ холбоотой байсан. Тэгэхээр тэрийг бас айгүй ойлгож ухаарч алийг авах юм бэ, алийг одоо таних юм бэ гэдгийг бас бид нар ойлгож иж үргэлжлүүлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгэхээр тэг болохоор яг сая хэлжсэн шиг өнөөгийн хүний эрхтэйгээ уялдахгүй байна. Бид нар 20 30 гэж яриад байгаа. Тэр 5 дахь зорилт нь сая гендер эрхтэгч байдлыг хангах хэрэгтэй гэж ярьж ирсэн. Тэгэхээр тэрнтэй уялдахгүй баг одоо ийм ярьж байгаа нэг бол айгүй нийттэй байгаа даахгүй. Бид нар тэ хөгжихгүй байгаа. Ягаад одоо тэ эцгийн эрхт ёс гэдэг зүйлийг одоо бүр өөр нэг төвшин шинэ хувилбараар ингээд авчиж байгаа гэдэг нас нэг бодлын яг бодоод үзэх юм бол айгүй нийттэй асуудал байгаа даахгүй. Бид нар ийм сэтгэлгээний дөрөлтөд орсон юм уу гэж баг бодохоор үнэхээр эмэгтэйчүүдийг дэмжмээр байгаа юм бол ингээд үнэхээр дараалаад гарна гэж эмэгтэйнд айгүй хэцүү үдий мэдж байгаа юм бол тэр эмэгтэй хүн дороо ижтэй 2 жил хүүхдээ асран тэр дараалаад 3 хүүхэд төрүүлнэ гэдэг чинь 6 жил тэр хүн ажилчтай боловсрох тэр боломжоо алдчихин. Тэгвэл тэр хүн буцаад ажилд орох боломжийг яаж өгөх ёстой юм те. Нөхрийнх нь ажлын талаас бас амралт аваад их нэртэй туслах ч юм уу те. Тэр боломж практик ач холбогдол нь бодохгүй те. Тэр хүн тэр тэмдэгээ одоо тавиад яах юм, тэрийг хаяа нэг харах юм уу, байн зүг яах юм уу, тэр нь бас агуу сонио. Тэр тэмдгээр ямар нэг хөнгөлт авах уу? Тийм практик ач холбогдлыг агуу сайн бодох хэрэгтэй байх гэж бодогдоод байгаа юм л та. Тэгээд дээрэс нь ганцхан эхчүүдийг ялгарлан гадуурч байгаа биш. Ер нь бол хүний нөхөн өрчгөн ирэх гэж байдаг. Хүн яагаад заавал хүүхэд болох хэвтэй. Тэгээ одоо хүний нийгэмд орж явах нэмэр ганцхан биологийн нөхөн өрчгөөр тодорхойлогд юм уу гэдэг асуудлаас гарч байгаа. За дээрэс нь 3 дахь хүүс гэсэн ойлголтууд бас явагдаад байгаа. Хүүхэд болгон төрхтөө шууд эр эмийн тодорхой төрдөггүй. Зарим хүүхдүүдийн үед жишээлбэл хүүс нь тодорхойгүй байдаг. Дараа нь одоо эрэгтэй байх юм уу, эмэгтэй байх юм уу гэдэг нь тодорхой болдог. Тэгэхээр иймэрхүү янз янзын одоо эдрээтэй асуудлыг бодохгүйгээр айгүй амархан байдлаар одоо хин нэг одоо юм хийж байгаа харагдах гад ч юм уу те. Тиймэрхүү зүйл хийж байгааг учир дутагдaltaа. За тэгээ бүр цаашаа ярих юм бол ганцхан ээж нарыг ялгарлан гадуурхгүй тэр одоо 2 эрэгтэй хүүхд төрүүлчихэд 3 охин төрчгөр одоо тэр охиндоо яаж хандах юм те. Тэр нас айгүй эргэлзээтэй. Энд чи одоо хүүхд төрөх хүү байх байсан да гэж боддог ч юм уу те. Тэг цаашлаа тэр охин би хүү төрөх өстэй байсан шүү дээ. Би одоо ээжигээ дархан бэр болох боломжийг хүү ийдсэн гэдэг ч юм уу. Хадмын талаас ээжд нь дарамт учруулдаг ч юм уу. Тэгээд айгүй олон тийм хүүхдэд нь өөрөө дараа нь эмзэглээд байх юм бол бас айгүй хэцүү шүү дээ. Хүний үнцэн гэдэг чинь хүүсээр тодорхойлогдохгүй. Тийм. За, студид эргээд тавтан морил үзэгчтэй. Өнөөдөр өөр өнцөг хэлцүүлгийн нэвтрүүлэг маань Дархан бэр гэсэн сэдвээр ярилцаж байгаа. За, Дархан бэр гэдэг энэ ярианаас үүдээд өнөөдөр хүүсийн асуудал, хүний эрхийн асуудал, уламжлалын асуудал, за ер нь хууль гэдэг ингээд төрөөс эмэгтэйчүүдэд олон хүүхэд гаргасан эхчүүдэд хандах бодлогын асуудал гээд олон сэдв бас эргэн тойрон өрнөж байна. Тэгэхээр завсарлагаанаар ч гэсэн манай оролцогчид маань бас нэлээд одоо мэтгэлцэж өөрсдийнхөө байр суурийг бас илэрхийлж байна. Тэгээд энэ завсарлагаанаар өрнсөн ярианаас би үргэлжлүүлэе гэж бодлоо. За нэвтрүүлгийн эхний хэсэгт бид нар Дархан бэр гэдэг энэ одоо шалгаруулж байгаа энэ үйл явцыг тойроод хүний эрхийн асуудал яаж хөндөгдөж байна гэдэг энэ асуудлыг ярьсан. Тэгэхээр манай ганц Дархан бэр маань Одон чимэг байгаа. Одон чимэг бол уламжлалт талаас нь нэлээд тийм хамгаалж байгаа өөрийн гэсэн байр суурьтай байгаа тий. За хүний эрхийн талтай нь бол санал нэг байгаад байгаа. Тий, ер нь бас л олон талын асуудалтай. Сая тэнд нөгөө үндсэн хууль нь тэгэл ярьж байгаа шүү дээ. Ялгаагүй үндсэн хууль нь Монгол улсын иргэн бүр түүх уламжлал ёс заншлаа дээдэлдэг, сагтаг, хамгаалдаг, бүр үр хүүхдэд өвлүүлдэг байх ёстой гэж заасан байдаг байхгүй. Ер нь уламжлал гэдэг чинь
тухайн улс орны оршин тогтногын бас их үндэс болчих шүү дээ. Улс гэж юу вэ гэхээр тийм ээ өөрийн гэсэн газар нутагтай, өөрийн гэсэн хүн амтай, өөрийн гэсэн уламжлал түүх соёлтой улс орн гинэ гэд бас үздсэн байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар чинь Монгол улс оршин тогтноход энэ түүх соёлоо энэ уламжлалаа яг одоо тэр дээр үеийнхаар жишээлбэл одоо намайг хүмүүс Дархан Бэргээ бодоход одоо айлын хоймор очиж суугаал тийм ээ. Одоо танай асуудлыг шийдэлцэн гих биш. Яг энэ орчин цаг үедээ тэр уламжлалыг яаж хадгалж авч явах юм бэ гэдгээл нийцүүлээд аваа явуучвал зүгээр юм шиг санагдгийг. Уламжлал бол зайлшгүй энэ улс орны оршин тогтногын их үндэс. Бид уламжлалаа мэдгүй соёлоо хитрхи одоо нөгөө буруутгаж одоо хоцрогдсон тийм ээ өнгөрсөн үеийг гэж үдсээр байгаад өнөөдөр Монгол улсаа би зүгээр Дархан Бэрийнхээ хувьд биш бас багш хүний үүднээс хэлэхэд үнэхээр бол Монгол улсын энэ тусгаар тогтнолд аюулгүй байдлын хүүхдийн хүмүүжил маш олон хүнд асуудлууд руу бид нар орчоод байна шүү дээ. Тэгээд эргээд гарцны үе юм бэ гэж хайхлаар ерөөсөө л энэ уламжлал түүх соёлоо хайцсан. Жишээлбэл манай боловсролын байгууллагын хүүхдийг 6 наснаас нь авахуулаад 12 дугаар анги төгсдөл ингээл боловсруулж байна тий. Тэгээ яагаад тэгээд ирээдүйн минь улам л бүр хүнд хэцүү болчиход байна. Миний 10 жилийн өмнө хичээл зааж ирсэн өнөөдөр одоо ингээ 15 жилийн дараа хичээл зааж байгаа хоёрын хооронд ч бүр асар том ялгаатай болчиход шүү дээ. Нэг уламжлалаа марчдаг, түүх соёлоо марчдаг, хий хоосон мэдлэгийг хөөгд идэг, шинжлэх ухаанч болох гээд идэг. Тэгтэл тэр нь төгс ингээд биш болчиход идэг. Яг уламжлал хүмүүжлийн гэдэг юм уу маш их одоо агуулгатай гэдгийг бид нар бол ойлгож байгаа тийм. Гэхдээ уламжлал маань хүний эрхийг юм уу ямар нэг зүйлийг тэн дотроо эсвэл орхигдсон зүйлийг буцааж авчирч одоо нааж болохгүй дээ энэ цаг хугацаа руу. За 3 хүүхэд сайхан дайн тулаанд явах эрчүүд төрүүлж өгсөн учраас энэ ээж нь одоо мундаг юмаа гэсэн 13 дугаар зууны ойлголтыг бид нар одоо авчирч дахиж сөхөж ярих нь хэр зөв зүйл бэ гэдгийг яриад байгаа шүү дээ. Бол тантай бас санал нэг байна. Яг уламжлал бид нар алдагдаад байна гэдэг дээр чинь өвгдөө хөндлөх сайхан уламжлал байхад энэ дээр бол хинч марахгүй байх те. Гэхдээ нөгөө талдаа нөгөө л хүний эрхийн асуудлыг яриад байгаа байхгүй. Энэ хамгийн гол нь энэ төрийн бус байгууллагууд одоо жишээлбэл саянд гарлаа шүү дээ тийм ээ засаг дарган тэргээл өөрсдийнхөө нэг өнгө үзэмж нэр хүндний төлөө баахан шагналуудыг бий болгочоод 150 мянгаар 180 мянгаар энэ төр худалддаг. Энэ л буруу бүр ингээд уламжлалыг туйлшруулад буруу болгоод аваа явчихж байгаа. Түүнээс зөвхөн тэр ураг удам дотроо хөндлөөд явах нь бол одоо байх л ёстой зүйл гэж би бодоод байгаа шүү дээ. Энэ эмэгтэйчдийн холбоо маань аймаг дээр юм уу сум дээр байдаг ганц нэг салбар зөвлөлд оролцсон юм шиг байна те. Өмнөх жилүүдэд оролцож исэн юу байд юм бэ? Тохиолдлууд байдаг. Одоо бол ахаад цаашдаа ямар нэгэн байдлаар аймаг нийслэлийн эмэгтэйчдийн байгууллагад оролцохгүй. Гэхдээ түрүүн би статусын тухайд хэлсэн. Тухайн үед одоо 2018 оны 10 сараас өмнө гэх юм уу да энэ гишүүн байгууллагаа тусдаа бий даасан байгууллагууд болж гарцсан байсан учраас тухайн байгууллага юу хийж ямар үйл ажиллагаа явуулах нь Монголын эмэгтэйчдийн холбоонд одоо юу гэдгийг асуудалд хамаагүй байсан. Сая дөрмөөрөө бид бас хуучин статусаас сэргээгээд аймаг сумдын эмэгтэйчдийн зөвлөл бол Монголын эмэгтэйчдийн холбооны салбар зөвлөл мөн гэд шин дүрм маань бас яг хуучин бүр 90-ад оны одоо дөрмөө бид сэргээж гаргасан байгаа. Тийм болохоор 10 сараас хойш одоо эмэгтэйчдийн холбоон дээр хэрэгжиж байгаа ажлууд одоо аймаг сумдын эмэгтэйчдийн зөвлөл цаашдаа энэ Дархан Бэрийг зохион байгуулахгүй Дархан Бэрийг зохион байгуулж байгаа хүмүүстэй хамтран оролцохгүй дэмжихгүй байх гэдэг ийм бодлого бид барьж явж байгаа. Ер нь түрүүн манай Дархан Бэр ярьж байна мэдээж яг хүнээр хүндлэгдэж хайрлагдах сайхан хүү гаргаж төрүүлснийхаа төлөө бид магтуулах хэрэгтэй. Бид нар нэг байтугай 3 байтугай нэг хүүхэд гаргаснаа төлөөж бид бол байнгын магтаал урамшуул авах хэрэгтэй гэж би их хүнийхээ хувьд би бол зүгээр тэгж боддог. Хүүс нь эмэгтэй байна уу эрэгтэй байна уу хамаагүй. Мэдээж яг бид нар бол сайн уламжлалууд авч явах хэрэгтэй энэ авч явах хэрэгтэй. Гэхдээ уламжлалаа бүх уламжлалаа бид авч явуулж гэдэг юм уу. Магадгүй өнөөдөр 13 дугаар зууны үеийн уламжлал тэр үеийн хүн амын бодлого тэр үеийн хэрэгцээ шаардлага юу байв? Өнөөдрийн 21 дугаар зууны бидний амьдарч байгаа амьдрал дэлхийн ертөнц хаана явж бас юу болж байна? Дэлхийн ертөнцийн өнөөдөр хүүсийн тэгш байдлын асуудал, за тэр доктортой хөгжлийн асуудал, гендрийн эрх тэгш байдлын тухай хууль, хүний эрхийн асуудал бүр хамгийн энгийн үндсэн хууль заасан эрх. Үндсэн хууль заасан эрхээ бид өнөөдөр зөрчичөөд бид уламжлалаа хадгална гэж сууж болохгүй байхгүй. Мэдээж яг уламжлалтай холбоотой олон зүйлүүд хаягдсан учраас өнөөдөр нийгэмд үүсэж байгаа хүчирхийлэлтэй холбоотой асуудал, хүний эрхтэй холбоотой олон одоо зөрчилтэй холбоотой асуудлууд яригдж байгаа. Бид сайн уламжлалаа аваад явах хэрэгтэй. Энэ бол миний Монгол улсын ч болон тухайн улсын тусгаар тогтнолын асуудал байдаг. Гэтэл уламжлал нэрээр бүх зүйлийг хүний эрх зөрчсөн, ялангуяа хууль зөрчсөн энэ зүйлийг бид аваад явах нь буруу гэж ойлгож байгаа.
Энийн нэг одоо асуудал нь бол дархан бэр дээр бол бид хатуу байр суурьтай энэ бол бас байж болохгүй гэдэг. Одоо нөгөө бас сүүлийн үед нэг гараад ирсэн байл ш дархан бэр нь хатан бэр болоод хатан бэр нь хамаагүй 3 дундаа нэг охин гацсан бол болох юм аач гэдэг юм уу те. Магадгүй энэ өөрөө эргээд бас нэг бизнесийн юм өмнө нь та хэлсэн те. Бас нэг бизнесийн ашиг сонирхол байгаад тах шиг байна гэд. Яг хөө төрийн бас байгууллагууд ч юм уу мэдгүй одоо яг энийг ингээ хийгээ яваад ах айл гэр дотроо хүртэл одоо та бол 5 бэртэй айлын нэг бэр магадгүй нөгөө 4 бэр юу гэж бодгийг одоо мэдгүй штэ тий. Тэр эмэгтэйчүүд бас яна би бас ингээ 3 хүү төрүүлээд ийм гоё бэлэг хадаг аваад илүү бас гоё хүндлүүлэх юмсан гэж бодож явахыг бол үгүйсэхгүй байхгүй. Тэгэхээр бид бол хүний эрхийг зөрчсөн уламжлалыг аваад явах нь зөв үү те бас хууль зөрчсөн уламжлалыг аваад явах нь зөв үү гэд бид өнөөдөр хуультай нийгэмд амьдарч байгаа. Хүний эрхийг дээдэлдэг дэлхийд бид амьдарч байгаа. Тийм мөртлөө 13 дугаар зууны ч юм уу хэдгээр зууны үеийн те тэр уламжлалаа өнөөдөр би баярлж байгаа учраас зөвхөн би баярлахын тулд ч гэдэг юм намайг баярлуулахын тулд байх ёстой гэж бас болохгүй л гэж бодож байгаа. Төр өөрөө бас бодлого гаргацсан шүү дээ. 4 хүүтэй бол таныг одоо алдарт тхийн 2 дугаар одоо үгүй 6 хүүтэй бол 1 дугаар одоо үгүй баг ч гэсэн яг хөө жилдээ 100,000 төгрөг 200,000 төгрөг өгч чинь магадгүй одонгийнхаа мөнгийг буцаагаад дархан бэрээр худалдаж аваад сууж байгаа. Ийм л одоо нөхцөл байдалд бид амьдарч шүү дээ. Тэгэхээр бид бол хүний эрхээ дээдлэх ёстой. Хойлоо баримтлах ёстой. Мэдээж уламжлалт сайн уламжлалаа хадгалах ёстой. Гэхдээ ийм эрх зөрчсөн уламжлалыг бас авч явах нь буруу л гэж ойлгож байгаа. Сэтгхүйн өөрчлөлт гэдэг юм уу заавал нэг юм хийх ёстой байх тий. Боловсролын чиглэлийн юм би ярих гэдэг юм л да. Хандлагыг өөрчлөх, боловсролд одоо бас боловсролын чиглэлийн юм энэ дээр ер нь яаж хийх ёстой гэж бодож байна энэ нэрлээ. Ер нь бол хандлага эхлээд өөрчлөх гэдэг дээр ингээд зориуд хэлмээр санагдаад байхгүй. Манайхан яагаад ингээд эмэгтэйчүүдтэй ч юм уу холбоотой хүүхдтэй холбоотой асуудлыг эмэгтэйчүүдийн шийдэх асуудал гэж ингэж орхиод идэв. Одоо өнөөдөр ингээд энд сууж байгаа хилцүүлэх сууж байгаа хүмүүс бол дандаа бүсгүүчүүд байна тийм. Магадгүй одоо дархан бэрийн асуудал бол хүүхнүүд л өөрсдөө шийдэх гэж хандсан байж магадгүй. Бид нар яг чи дурсасных энийг хэлчихэ. Би одоо дахиад баахан хүүхэн суулгачаад гэж шүмжлүүлж магадгүй. Энэ чинь янз бүрийн мэрэгжлийн янз бүрийн асуудал хариуцдаг эрэгтэй хүмүүс рүү бид нэр зөндөө хандсан. Эмч байсан, тэн дотор түүхч байсан, судлаач байсан, угсаатан зүй судлаач байсан, нийтлэлч байсан. Тэгээ бүгдээрээ үгүй наадах чи хэвээр би ярихад аюу хэцүү сэдв гэдэг ингээд хэлж ин лээ. Өөрөөр хэлбэл энэ одоо асуудал дээр бас ирчүүд маань цаана нөгөө сэтгэлийнхаа гүнд мухарт бид нар л ер нь гал голомт залгах мөн штэ гэсэн нэг тийм юм байгаад ах шиг байна лээ гэж л бодсон штэ. Яг ийм хандлага жишээлбэл маш олон юмд одоо сүүлийн үед одоо хүүхдийн эсрэг хүчирхийллийн асуудлыг яхад хүмүүс яагаад улсын хурлд эмэгтэй гишүүд дуурахгүй байгаа ингээд энэ эмэгтэй гишүүдийн асуудал бол биш байхгүй. Бүх л одоо төрийн бодлого тэгээ боловсруулж тэнцээ бодлого гаргаж байгаа бүх түшээдийн асуудал нэг талаасаа байх ёстой байтал ерөөс эмэгтэй гишүүд нь дуурсангүйгээл эмэгтэйчүүд нь ч эрэгтэйчүүд нь ч тэр хүмүүсийг ялалж эхэлдэг те. Яг энэ хандлага жишээлбэл эмэгтэйчүүдтэй холбоотой асуудлыг ярих юм бол эмэгтэйчүүд л шийдэг гэдэг ингээд дунд нь хайдаг ч юм уу. Нэг ийм хандлага юу н сүүлийн үед маш их анзаарч байна те. Гендрийн асуудал гэдэг нь ерөөсөө эмэгтэйчүүдийн асуудал биш. Бүхий л хүйсний хүмүүсийн л асуудал. Нэг ийм хандлагыг бол одоо заашгүй бид нэр өөрчлөх ёстой. Өөрсдөөсөө эхлээд олон хүмүүс өөрчлөлмөр байгаа. Яг одоо боловсролын салбарт бол мэдээж одоо ингээл юу гэх ингээл хүүхд гэдэг чинь бүх юмыг ингээл шинэ хурц шиг л хүлээж авдаг те. Магадгүй би ингээл дархан бэрийн хүү альсвал удам залгсан хүү гэл ингээл энэ хандлага их яваалах юм бол ерөөсөө хөвгүүдийн ангийнхаа охтуудад хандж байгаа хандлагаас хэсүүлэл тусгалаа олж яадаг. Тэгэхээр бид нар мэдээж одоо уламжил соёл бүхий л өв соёлоо дагуулж авч явах хэдий ч гэсэндээ зөвийг авч явж бурууг нь үлдээгээ тийм үү альсвал цаг хугацаанд өнгөрсөн тохиолдолд бол үлдээгээл урагшаа алхах хэрэгтэй. Энийг салбартаа боловсролынхаа тогтолцоонд салбартаа бодлогодоо суулгах л ёстой. Эмэрлэн хэлж байгаа дээр түрүүн хандлага гэдээ ярьж штэ. Магадгүй ингээд нийгэмд үсэж гэдэг юм уу энэ зүгээр аюу энгийн жишээ байхгүй. Магадгүй өнөөдөр би 3 хүүд төрүүлэх үү одоо 3 охин төрүүлэх үү альсвал хүн охин холж төрүүлэх үү гэдэг энэ миний сонголтын асуудал биш байхгүй. Шинжлэх ухаанаар жишээ нь эрэгтэй хүн бас энэ 3 хүүд хамаатай байхгүй миний нөхөр те миний явж эрэгтэй хүн шийддэг гэдэг үстэй. Миний нөхөр ч юм уу альсвал те одоо миний хүүхдүүдийн аав одоо ингээд миний одоо охин гарах хүү гарахтай бараг илүү давуу ирэх нь эрэгтэй хүнд бараг байх шиг байгаа. Гэтэл энийг одоо эмэгтэйчүүдийн асуудал эмэгтэйчүүд дархан бэр болно эмэгтэйчүүд ингэнэ бид бол хизээч хүний хүүхдийнхээ хүүсийг тодорхойлдог.
Мэдээж хүүхдэд олсон л бол эмэгтэй хүн ингээл одоо хайрлал өсгөөл төрүүлэл аваад явна. Тэр нь 3 байна уу 30 байна хамаагүй те. Тэгэхээр энэ дээр нөгөө хандлага гэдэг юм дээр бид нар бол яг энэ хүчирхийлэлтэй, энэ хүний эрхтэй холбоотой асуудлууд бид нар бол хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Одоо жишээ нь сошиал медиа гэл ингэхээр хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүний бараг зургийг тавих судалгаа байгаа шүү дээ. Зураг тавихад эмэгтэйчүүдийг илүү их одоо гадуурхдаг. Тэрийг нь магадгүй сол дорой байлж гэдэг юм уу, чадал муутаж гэдэг юм уу, эр зориг муутаа гэдэг ч юм уу, тэргээр нь хандчихаа үгүйсэхгүй. Тэр нь өөрөө юу гэдгийг тарган бүдүүн одоо царайтай, царайгүй, боловсралгүй өндөр нам, өргөн бүдүүн ингээл бүх талаар нь эмэгтэйчүүдийг ингээд ялгуурлан гадуурхаж байгаа юм аюух байдаг байхгүй. Тэгэл одоо ингээл яг ахаал дархан бэрийн асуудал гэдэг юм хүүхдийн хүчирхийллийн асуудал гэхээр тэнд байгаа 13 их хурлын эмэгтэй гишүүн л ярих хэвээр бус нь хайцсан тий 76 гишүүн байгаа. Тэнд бусад 50 эдэн эмэгтэй одоо яасан тий эрчүүд маань яасан 60 гаруй эрчүүд маань яасан. Яагаад хүчирхийллийн асуудлыг бид бодлогын түвшинд ярьж бүх хүүстэйгээ нийтээр ярьж болохгүй зөвхөн тэнд байгаа 13 эмэгтэй ярих хэвээр ч гэдэг юм. Яг иймэрхүү ингээд юмнууд ярих нь эмэгтэйчүүд рүү юм дайрчгаа дайралтч гэдэг юм. Хандлага айгүйх гараад байгаа юм шиг ингээд анзаарагдаад байгаа юм л та. Тийм болохоор энэ дээр бид өөрснөө яг хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Өнөөдөр хүүхдээ өсгөж хүмүүжүүлэхэд бидний үүрэг оролцсон ямар байгаа вэ? Би эцэг хүний хувьар, их хүний хувьар тэ альсвал одоо төрийн бодлого хэрэгжүүлэгчийн хувьар одоо эрхийн хамгаалдаг байгууллагын хувьар ч гэдэг юм уу бид энд яаж оролцох уу гэдэг бид гэдэг статусаар хандах ёстой л гэж ойлгож байгаа. Бусдаар чи тэд зөвхөн энэ гэдэг ч юм уу тэ тийм хандлагаар биш. Харин тэгэхээр нөгөө зүгээр бас энэ гарч байгаа шагнал нь өөрөө хүмүүсийг айгу хооронд нь хуваасан. Тэгээд цаана ингээд нэг хүн шагнал өгж байгаа юм шиг мөртлөөд айгу цөөхөн хүн ер нь тохиолдол бахалтай ингэж 3 дараалж төрнөхээр тэгэхээр чин бусны яах юм гээл би яах юм гээл эртөө хүмүүс ч гэсэн баг би ч гэсэн адилхан л сайн аав гэж ярих юм бол ярина тий. Тэгэхээр яг хүмүүсийг ингээд талцуулсан яг нийтэд хүртээмжтэй биш удаан хугацаанд үргэлжлэхгүй тий хүний мэдлэг боловсролыг нэмэхгүй тиймэрхүү бодлого байгаа нь бас тодорхой хэмжээгээр жоохон төрөл тийм нөлөөлж шүү дээ. Ягаад гэвэл хараа ээж дархан бэр болсон. Гэтэл манай нөгөө ээж маань дархан бэр болоод тэгвэл хүүхдэд ч гэсэн багаас нь яасан хүүсийн шинжээр нь ялгуурлахыг бид нар өөрснөө үлгэр дуурайл болчихлоо шүү дээ. Үлгэр дуурайл буюу өөрснөө бид нар биеэрээ тий харуулж байгаа гэсэн үг байхгүй. Гэтэл тэр хуулийн дээр хүртэл үгэн заасан байхгүй. Эцэг их хүүхдээ хүмүүжүүлэхэд тэгш хэрэгтэй оролцсноо. Адилхан. Мөн хүүхдтэй хүүхдээ өсгөж хүмүүжүүлэхдээ гендрийн эрхтгч байдал за нөгөө хүнийг хүүсийн шинжээр нь ялгарлан гадуурхгүй байхаар өөрснөө үлгэр жишээ үлгэрлэн дуурайж хүмүүжүүлнэ гэдээ бүр хуулийн заасан байгаа ш гендер эрх байдлын тухай хуулинд тий. Гэтэл энэ бид нар бас нөгөө талаар буруу үлгэр дуурайл болж байгаа хгүй. Эрэгтэй хүүхдээ илүү үзэж байгаа мó охтойгоо дорд үзэж байгаа мó нөгөө эрэгтэй эмэгтэй хүний тэгш эрхийн асуудал ямар байх юм. Тэгэхээр тэр гэрээ эрчүүд нь илүү эрх мэдэл идэх гээд байгаа мó охтуудыгаа бид нар хүн биш гэж үзэх гээд байгаа мó. Ийм зүйлийг багаас нь хүүхдийн хүмүүжилт тийм ээ орчинд нь төлөвшлөлт нь босролт нь бидэнд суулгаад өгчгөөр цаашлаа тэр хүн нийгэмд ямар хүн бүтээгдэх үү нөгөө нийгэмд гараад байгаа бидний яриад байгаа хүний эрхийн зөрчил гэмт хэрэг ёс зүгөө харилцаа бүх зүйлүүдээр бид нар суур нөхцөл болохыг үүсэхгүй. Тийм болохоор нөгөө хүн болох багасаа гэдэг шиг бид нар одоо хүүхдийнхаа хүмүүжилт гэсэн эцэг их бид нар яг адилхан үүрэгтэй байх хэрэгтэй. Нөгөө төрийн бас байгууллагын жишээлбэл хүмүүс тайлбарлаж байгаа нь ийм тайлбар өгнө гэдэг байгаа байхгүй. Одоо жишээлбэл одоо өөрийн чинь та 3 сайхан хүү төрүүлсэн байхад хадмуудад чинь таныг хүлээн зөвшөөрүүлнэ гэж одоо тайлбарлаж байгаа. Яг өмнөөс нь хүлээн зөвшөөрүүлэх гэдэг юм тий. Тэгэхээр тэр чиглэнгүүд төөрхийн нөгөө бүсгүй хүн ч гэсэндээ бас тий мэдээж би болоод ингээ хүндлэл хүлээн гэдэг бол сайхан гэдгийг ойлгож байна. Одоо 3 хүү төрүүлчээ тэр байтугай манай хатан ээж над шиний нэгэнд тий одоо ууган хүүгийнх нь их нэрээ гэдэг ингээд юм өвчөө тусгаалаад чанаад өгөхөө надад сайхан санагддаг тий. Тэгэхээр хүн чинь хүндлэлд дуртай байт юм байна л да. Ямар ч эмэгтэй хүн тий одоо хадмын талаас ирж байгаа хүндлэлд. Тэгэхээр энийг бол одоо хүлээж байгаа дархан бэрүүдийг би ойлгоод байгаа байхгүй юу. Гэхдээ яагаад бид нар заавал тэр үргэмжлэл тэмдгээр тэр нэг инээж чадаагүй байгаа тэр тэмдгийг аваад хүлээлгэх ёстой. Харин жинхэнэ хадмууд нь л зүгээр л үйлдэлээрээ тэр хань хүн үйлдэлээрээ хүндэлчихтэй. Би бол тэгэл хүндэлжүүл заавал тэр ээж тэр мө бүсгүй зайлуул ингээд нэг хадмуудаараа хүлээн ширүүлэх гээл те нөгөө хэдээс нь мөнгөний гаргуулт чамааг хүндлүүлнэ гэхээр бас л тогтолж байгаа байхгүй. Тэрийн л зүгээр л өвөлдөрөө л монголчууд бэрээ сайхан те хүүгээс нь ялгаа хүүгийнх нь хүүхдүүдийг гаргаад ирсэн тэр хүүхнийг л хүндэлжүүл одоо болох гээд байгаа байхгүй. Бас бэрүүд асуудал үүснэ те. Тэд нар чинь тэгвэл ерөөсө хүлэн зөвшөөрөгдөг уу юу? Тэд нар өөр хүүхдийг ерөөсө тэгж төрүүлээгүй юу те. Тэгэхээр тэр хүмүүс бас өгөөсгөлд орох гээд байгаа шүү дээ. Яг харахгүй нөө ялгуурлан гадуурл. Тэгэхээр сайхан бас нэг практик дээр гарсан байл л да. Яг харахгүй нэг аль бас дархан бэрийн нэг
олон хүүтэй бэрийгээ дархан бэрээр өргөмжлөөд яхад бусад бэрүүд нь бол хоорондоо маш их дураг үүсэж яагаад бид нар тэгээ бас л өрүүд маань хүүхдүүдийн хүүхдийг гаргасан шүү дээ. Бид нар ч гэсэн энэ хүүхдүүдийг гаргахын тулд эрүүл мэнд бие сэтгэл бүхэл зүйлээ зориулсан. Тэгээ бид нар тэгээд одоо ээж биш үү? Бид нар яагаад ийм дорд үзэж байгаа ингээд тэдний хувьд ч гэсэндээ одоо өнөө нийгэмд ингэж ялгуурлан гадгалт өртөх таата бус тийм. Тэгэхээр хүүхд тэгшэр эмэгтэй хүүхд гаргасан ямар ч ялгаагүй адилхан зовж төрдөг байхгүй. Адилхан амиа тасалж төрүүлж байгаа. Тэр хүүс нь ямар байх нь хамаагүй. Тийм болохоор магадгүй одоо миний зүгээр бодлоор тэр хүүхд төрүүлэх боломжгүй жишээ нь эмэгтэйчүүд байгаа эрүүл мэндийн шалтгаан түрүүн хэлсэн те. Магадгүй ингээд өргөж авч байгаа хүмүүс байгаа. Зүгээр тэр айлт бэр болж орсноор л дархан бэр болчих болдгоо болоод гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээд заавал одоо дархан бэр хатан бэр ингэж хувааж дээр доорн гадуурхаж те. Тэр болоод тэгээд шинжлэх ухаанаар одоо ингээд ямар хүүхэд төрүүлэх маань эрэгтэй хүний хоромсоомоос хамаарат байгааг бид нар мэдсээр байжж өөрөөр хэлбэл тэр эмэгтэйгээс одоо хамаарах юм байхгүй байгааг мэдсээр байжж ингэн тэгээ энэнд яг үүнийг одоо батлах ёстой байгууллага буюу төрөх эмнэлэг оролцсонд бас сая харахад дургуутсал нэлээд явагдсан. Тэгээд яг манай эмнэлгүүдийнхэн маань нэлээд сошиалос хэвлэл мэдээлэлээс бас юу авсан юм шиг үлээ. Одоо сөрөгтэй шүүмжлэл авсан юм шиг үлээ. Тэгээд нэвтрүүлэгт маань бол ирсэнгүү. Гэхдээ бид нар яг тэглээгээд энийг бас ярихгүй өнгөрсөнгүү. Яагаад гэвэл хандлагын хувьд бид нар бас ярих ёстой байна гэдг нь мэдэгдсэн учраас нөгөө гол юмаа харахгүйгээр нөгөө зүйлдээ илүү анхаарад нөгөө хандлагаараа буруу хандлагаараа нийгэмд тийм нэг илүү өрхсөн, гадуурхсан, гомдсон юм үсгчих гээд байгаа учраас л энийг бид нэр ингээд ярих ёстой байна л гэж утсан л нөгөө талаас бас сургуулиуд түрүүн би нөгөө асуулт асуужсэн те хаанаас эхлэх вэ? Сургуулиас эхлэх үү? Төрийн бас байгууллагуудаас эхлэх юм уу? Ээж аав гэр бүл дотроос эхлэх юм уу? Одоо олчноос эхний харилцаанаас энэ болгоо эхлэх бах. Тэгвэл одоо ингээл ялгарлал үзүүлэхэд тэр гэр бүл эхний мессеж хүүхдэд очин те. Би одоо жишээлбэл дархан бэргээл одоо нэвтрүүлэг эхэлснээс хойш л ярьдаг шүү дээ. Гэхдээ манад бол яг үндэ одоо манай 3 хүүхэд миний ээж дархан бэр би дархан бэрийн хүүхэд энэ тэр тийм хандлага байхгүй юу ч тийм байхгүй. Одоо би эхлээд аажимдаа энэ ингээ нийгэмд хүчээ аваад энэ хандлага илүүтэй тэр өрх гэрийн одоо ахмад үеэс өөр дээр чинь ирж байгаа л хандлага төдийгөр хязгаарлагдсан байна тийм үү. Өөр одоо таны зүгээс хүүхдүүд рүү юм уу бэрүүд рүү энэ байдлаар сайрхах илүү ойлгуулах тийм зүйл бол гарахгүй байгаа. Ер нь бол сайн хэрэгтэй тийм. Жишээлбэл би одоо дээр хомор очоод суучна гэдэг юм уу эсвэл бүх бэрүүдээр али би дархан бэр эмчин байх хэрэгтэй. Ямар тийм байхгүй. Бид ярьдгаа яриад хийдгээл өөр хүүхдүүдэд өсгөл хүмүүжүүлэл явж байгаа. Зүгээр хувь хүний л хүндэтгэл зөвхөн хувь хүний тухайн ураг удмын л хүндэтгэл явж байгаа байхгүй. Тэгээд ер нь тий төрөнөөс хойш би нөгөө бас яриад байгаа ш тийм уламжлалыг аль болохоор зөв тал руугаа орчин үеэ нийцүүлэл аваа явчихвал бол уламжлал бол зайршгүй байх ёстой зүйл шүү дээ. Тэгээ байхгүй цаг үетэйгээ тохируулаад чухам хамгийн зүгээр авч явах ёстой. Монгол хүн бол монголоор л байж Монгол улс орн ч хөгжинэ. Уг нь манай ээжүүд энэ тэмдэгэндээ их дуртай те. Хаа явсан газар зүүгээд би ингэж аюух таарлцдаг байхгүй юу. Тэгээ манай төрөлхтөө хүртэл зүүгээд ирдэг. Энэгээр их бахархдаг гэсэн үг шүү дээ. Энэ одоо би хүүсний тухай шүүхтийн тооны тухай ярих гэдэг л та. Гэтэл энийг төрөөс дэмждэг юм байна те. Бид нар өөрсдөө нөгөө ийм тэмдэггүй болохоор бас сайн мэдээлэлгүй ч юм ойлгодгоо. Жилийн 100 мянган төгрөг тэгэл болчихдаг юм байна л та. Энэ нэвтрүүлгийг яг нөгөө ярих боломж олдсон дээр нь бас хэлье гэж бодоод байгаа. Би нөгөө одонтэй ээжүүдийн группт бас байдаг. Манай группээр их шуугдаг л да. Бид нарт одоо жилдээ ганцхан 100 мянган төгрөг өгвөл тэгэл нэг алдарт их гээл нэг зарим чинь зүгээр ерөнхийлөгчөөс аваад зүгээр гоё ганган дээл хувцас хийж өмсөөл өчнөө ач холбогдол өгөөл очиод авдаг. Тэгэл чаваас нэг юм ингэрт нэг төмөр. Өөр ямар ч тий байхгүй. Би гэтэл улс орнууд ч маш олон хөнгөлтүүд байна штэ. Энэ улс орны үндэсний ер нь баялагч юу юм бэ? Хүүхд штэ. Тэгээ энэ хүүхдийгээ төлөө одоо янз бүрийн бодлого боловсруулмаар байх юм. Монголын хүн ам удмын санг хамгаалж явдаг нэмэгтэйчүүд. Эрс одоо юу гэдгийг самарвал төр самарна, эмс самарвал улс мөхнө гэж байгаа ш. Тэгэхээр чин бидний алтын хөвлөд бүр тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал бүр бүрдэж бий болж байгаа ш. Тэгэхээр биднийг эмэгтэйчүүдийг хүүхдээ зөвхөн нэг юм тэ төмрөөр хуурахгүй одоо шат шатны арга хэмжээ авдаг юм байна ш. Яаж ч
олон хүүхдэд 4 буюу түүнээс дээш хүүхдэд жилд ганц удаа хүүхдүүдтэй амралтанд амарчдаг. Цэцэрлэг суглуулмааргүй байна. Энэ бүгдийг л хиймээр байна шүү дээ. Энэ хамгийн чухал юм аа л хийхгүй өнгөцгөн наагур нь за энэ хүний эрх зөрчөөд энэ гэж ярих бол одоо үндэ бол Монголын нийгэмд ярихаас хиймэл алга байна шүү дээ. Байгаа л байна шүү дээ. Яг тэр одоо хийх юм аа л бид нэр хиймээр байна. Тэгээд манай нодонтой ээж группийг айгүй ярьдгийн хүүхдийн төлөө юм хийгээсэ. Өнөөдөр бас багш хүн шүү дээ би. Тэгэхэд чинь жишээлбэл одоо хүүмэн 6 нас хүрнэ хүүхдээ авчиад өгнө 60 хүүхэд дунд ороо суuna. Сурах байр тийм ээ. Одоо хөгжих орчин, эрүүл аюулгүй байдал, тэр хүнсний хоол хэрэглээ бүх юм байхгүй. Тэгээ энийг ярих байтал ч нэг одон тэмдэгэ яриад хэдэн мянгаар эднийхээ одон тэмдэг өгч, эднийх 20 мянгаар өгч гин гэл одоо энэ бол нэг чухал биш санагдаад байгаа. Яг үндсэндээ бол тийм үндэсний аюулгүй байдал яхан яг амьдралуугаа л ормоор миний хувьд бол санагддаг. Тэр уламжлалт гэдээ ярьсан дээр зүгээр нэг санаа хэлэхэд та сая үндэсний аюулгүй байдал гэдээ ярьлаа шүү дээ. Тэрэн дээр яг нэг иргэдийн одоо ген гэдэг ч юм уу тиймэрхүү юм ярьдаг те. Гэтэ энэс гадна бас ярих хэвээр зүйл нь яг уламжлалын цаана яг ямар үнэт зүйлс яриад явагдаад байт юм бэ гэдгийг бид нар ойлгох хэвээр. Тэгээд улс орны аюулгүй байдал гэдэг дээр бол жишээлбэл ярих юм бол тэр хүүхэд их хэлээ сурж гин үү гэдэг дээр бид нэр яагаад анхаарахгүй байгаа тийм. Энд тэндэг бол гадаадаар бичсэн одоо хаяг байдаг. За дээрэс нь тэр хүүхэд ёс зүйтэй хүн болж чадж гин үү. Одоо тэр хүүхэд одоо жишээлбэл бид нар ингээл аимшигтай хүүхэд хүчирхийлэн тиймэрхүү гэмт хэрэг сонсож байна. Тэгээд гол нь тэр хүний ямар хүн болж байна гэдэг дээр ач холбогдол өгөх хэрэгтэй. Тэгээд сая сургуулаас нь эхлээд хүний бэлгийн боловсролоос нь бас айгүй эхлэх хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй яа. Тэгэхээр хүн өөрийнхөө хүүсийг мэдээл ерөөдөө бараг л би эрэгтэй юу эмэгтэй юу гэдгээс эхэлдэг. Тэгэхээр нөхөн үрчүүгийн талаасаа тэгээд ерөөсөө хүний эрхэнд халдж гин гэдэг чинь бэлгийн боловсролоос нь ерөөсөө бүр тэр чинь төрхөөс л эхэлдэг. Тэн дээр бас анхаарах хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгээд эрэгтэйчүүдийг та сая хэллээ шүү дээ. Олоход айгүй хэцүү байсан гэж ярьж байгаа. Тэгэхээр одоо Скандинавын орнууд ч юм уу гендер эрхтгч байдлын хувьд харьцангуй бусад улс оронд үлгэр жишээ болж байгаа улсуудыг ингээ анзаархад бодлого дээр эрэгтэй хүмүүс яаж оролцох боломжтой вэ гэдэг тэр нөхцөлийг бүрдүүлээд өгчхөд аавууд ч гэсэн бас л хүүхдийг ойр дотн байхыг хүсдэг тий бас л боломжтой бол их нэртэй туслахыг хүсдэг. Тэгэхээр тиймэрхүү боломжийг бас нээж өгөхгүй сая хэлсэн дандаа л эмэгтэйчүүдийн нэр ярих хэрэгтэй юм шиг эмэгтэйчүүд л өөрөө тэрийг зохицуулах хэрэгтэй юм шиг ярьдаг. Тэгэхээр энэ дээр бол ганцхан эмэгтэйхгүй бас аав нүрийг яаж оролцуулах боломжтой гэдэг дээр бодлогын хувьд бас шинжилэл хийгээд яг тийм практик тийм бодтой юм хийх хэрэгтэй л байна гэж бодож байна. За ингээд ерөнхийдөө манай нэвтрүүлэг өндөрлж байна. Тэгээд би энэ хоёр бас нөгөө байгууллага төлөөлж байгаа хүмүүсээс асууя л да. За хүний эрхийн үндэсний комисс ч юм уу Монголын эмэгтэйчүүдийн холбоо ч юм уу ер нь одоо цаашдаа тий энэ нэг өөрчлөлтийн хандлагын юмн дээр за уламжлалыг ялгах, хуулийг ойлгуулах тал дээр ямар одоо төлөвлөгөөтэй тийм ажлууд байгаа вэ гэдгийг асууя. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс ерөнхийдөө хүний эрхийг сахин хамгаалах, за хүний эрхийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх, за нөгөө таны хэлээд байгаа бас хандлага тийм ээ. За соёнгийн хэрэглэх үйл ажиллагаануудыг бол системтэйгээр зохион байгуулалтаар хийдэг, явуулж байгаа. Тэгэхээр хүний эрхийн комиссийн хувьд болохоор мэдээж эрэг хүүхд эрхийн асуудал нэг амар тавьж байгаа. За мэдээж эрэг гендер эрхш байдал бол байнга яригдж байна. Эмэгтэйчүүдийн эрхийн асуудал байна. За мөн эрэгтэйчүүдийн эрхийн асуудал ч гэсэн орхихдаггүй. Тэгэхээр одоо хүний эрхийн үндэсний комиссийн хийж байгаа зүйл бол одоо сургуулийн өмнөх боловсрол тий цэцэрлэгт. За тэн дээр хүүхд эрхийн асуудал ямар байх хэвтэй, тэнд хүүхд хүний эрхийн боловсрол ямар байх хэвтэй, эрүүл мэндийн боловсрол ямар байх хэвтэй, гэр бүлийн боловсрол ямар байх хэвтэй. За цаашлаад ерөнхий боловсролын сургуульд ямар байх хэвтэй, тэд нар ямар мэдээллийг авсан байх хэвтэй, юуг мэдсэн байх хэвтэй, яаж хүн болж төлөвшөж байгаа юм тийм. Цаашлаад ихтэй сургууль сурж байгаа хүмүүс ч гэсэндээ хүний эрхийн боловсролын талаар ямар мэдлэг ойлголттой байх хэвтэй. Тухайн нэг ажил дээр юм уу нийгэмдэр гарлаа гэхэд хүний эрхийг зөрчихгүй зөрчлөөс өрсөн сэргийлээд хүний эрхийг хүндэтгээд яаж ажиллаж хөдөлмөрлж бие авч явах юм тийм. Энэ тал дээр бол яагаад харахгүй энэ боловсролын системд бол системтэйгээр хүний эрхийн боловсролыг оруулах, гэр бүлийн боловсролыг оруулах, за хүүхд эрхийн боловсролыг оруулах, эрүүл мэндийн боловсролыг оруулах энэ зүйлүүдээр бол анхаарч ажилладаг. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө орхитуулахгүй. За тэгээд мэдээж хүний эрхийн зөрчил гарч байгаа тохиолдолд зөрчлийг таслан зогсоох, өрсөн сэргийлэх, хохирлыг нь барагдуулах, тийм ээ, сэргээх энэ үйл ажиллагаануудаа бас л хуулийн заасан чиглэлийн хэмжээнд хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссд одоо жилдээ бараг 800 гаруй гомдол ирдэг.
За энэ гомдлын бас дийлэнх хувь нь ялгарлан гадуурхалт насаар нь хүүсээр нь тийм ээ. За одоо бэлгийн чиг баримжаа, хүүсийн чиг баримжаа нөхөн үржгүй ирэхэд нь халдсан олон зүйлүүд бол ирж байгаа хүний эрхийн үндэсний комисс. Энэ бүгдээр бол хүний эрхийн зөрчсөн тал байх юм бол шаардлага өргүүлээд таслан зогсоож байна. За зөрчиж болзошгүй одоо юм тушаа шийдвэр зөвлөмж гарсан тогтоол гарсан байх юм бол зөвлөмжөө хөрвүүлээд тэр тушаа шийдвэр зөвлөм шийдвэрүүдийг өөрчилж байна. Хүний эрхэд нийцсэн, хүний эрхэд суурилсан хандлагаар яаж төрийн байгууллага нь яаж үйл ажиллагаа явуулах ёстой юм, бизнесийн байгууллага нь юунд анхаарах ёстой юм, тийм ээ. За энэ тал дээр бол ерөнхийдөө хүний эрхийн боловсрол олох үйл ажиллагааг бол зохицоор нь хийж байгаа. За гомдол бас хүлээж авах шийдвэрлэж байгаа. Хууль зүйн зөвлөгөө өндөлбөргөө өгч байна. 70222 гэсэн утсаар ирэхэд хууль зүйн зөвлөгөө авч болно, гомдол гаргаж болно. 70222 тийм. Комиссээр ирэхэд ганцаарчлан уулзаад хууль зүйн зөвлөгөө өгөөд манад хариалан шийдвэрлэх гомдол авах юм бол манайх гомдлыг бичүүлээд гомдлын дагуу ажиллагаа гэж эхэлж байгаа. Монголын эмэгтэйчүүдийн холбооны яг сая Facebook дээр харж байхад эмэгтэйчүүдийн холбоо хүүхдийн хүчирхээлийн асуудал дээр урахгүй байна. Дархан бэр гэхээр дуграад байна гэдэг нэг юм жижигхэн шүүмж нэг юм байсан. Би 10 сарын 12-нд Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийн албан тушаалд томилогдсон, сонгогдсон. 11 сарын эхээр 13 настай охины шүүх хуралтай холбоотой асуудал нийгэмд бол нэлээд томоохон асуудал дэгдээд явж ирсэн. Жил 3 сар тэр охинтой холбоотой шүүхийн одоо шүүх хурал нь болохгүй тухайн нөгөө гэмт хэрэгтнүүд нь өөрснөө нөгөө ял завших нэлээд ийм одоо эрүүгийн арай өөр ийм одоо юу гэдгийг зүйл ангаар яллуулах гэдэг ингээд явж исэн. Энэ асуудал дээр бид нар бол та нар сайн анзаарсан бол тухайн үед бид нар захимж жагсаал зохион байгуулад яг тухайн шүүх хурал дээр сүүлд нь ажиглагчаар ороод магадгүй энэ одоо бас гэмт хэргийг үнэн зөв одоо яг шийдэгдэхэд бас тодорхой хэмжээний одоо нөлөө үзүүлсэн байх гэж бодож байгаа. Ер нь бол цаашдаа яг энэ дээр бид нар оролцсон шалтгаан юу гэхээр эн чинь нэг хүүхдийн асуудал. Цаашдаа нэлээд олон хүүхдийн асуудалд ял завших ийм олон асуудлууд дандаа гараад идэг учраас энэ дээр эмэгтэйчүүдийн байгууллага оролцсноороо цаашдаа олон нийтийн байгууллага энэ дээр бас хүчтэй дуу хоолойтой байдсан байна гэдэг ийм ойлголтыг бид бас нийгэмд одоо өгүүлэх гэж бодуулах гэж те энэ үйл ажиллагаанд оролцсон. Ер нь бол яг сүүлийн үед бага насны охтын бэлгийн хүчирхээлийн асуудал, бага насны хүүхдийн хүчирхээлийн асуудал гэдэг энэ өөрөө нийгэмд асар том асуудал болоод эхэлж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр одоо юу гэдгийг за цаазын ялтай холбоотой, сүүлд нь тайган болгохтой холбоотой ингээд аюул олон асуудлууд ярьж эхэллээ шүү дээ. Сая сүүлийн 7 хоног ялангуяа тэр 4 настай одоо хүүгийн хүчирхийлүүлсэн асуудал. За сүүлийн одоо 2 жилийн судалгаагаар нь 250 гаруй одоо бага насны охин одоо насны хүрээгүй охин бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэдэг ийм тоо баримт байдаг. Прокуророос судалгаа хийсэн судалгаан дээр гарсан. Энэ охтуудын 80 орчим хувь нь ерөөсөө зөвхөн ингээд мөрдөн байцаалтын шатанд айгүйх юу асан байдаг, бутсан байдаг. Хэрэгсэхгүй болсон, альсвал одоо юу гэдгийг өмнөөс нь одоо юу гэдгийг хамааралгүй этгээдүүд орж тэ энэ дээр ингээд асуудлын зогсоосон ч гэдэг юм уу. Тэгээд бас 2 сарын өмнө бид хэвлэлийн урал зарлаад өртөлгөөлсөн ээжүүдийн өмнөөс шүүхэд нэхмжил гаргахаа бид хэлэхдээ тэн дээр 5 шаардлага хүргүүлсэн байдаг байхгүй юу? Жохон товчлээ тий. Одоо нөх хугацаад 5 шаардлага хүргүүлсэн. Тэр шаардлагын дунд нэгдүгээр энэ бага насны хүүхдүүдийн хүчирхийлэл болон бага насны охтуудын бэлгийн хүчирхийлэлд оролцож байгаа энэ хуулиуд дээр энэ эдгээр асуудал нь бол ял завших юм асар олон тохиолдлууд гараад байна. Тийм болохоор энтэй холбоотой хүүхдтэй холбоотой болон хүчирхийлэлтэй холбоотой дээр нь зөрчлийн хууль, эрүүгийн хууль гэдэг ингээд олон хуулиудаар яаралтай өөрчлөлт оруулж өгөөч гэдэг шаардлагыг бид нар Улсын их хурлын бүх гишүүдэд хүргүүлсэн. Харамсалтай нэг л гишүүнээс бид нарт хариулсан, бус нь бол нүдэн балаа чихэн бүлийн өнгөрсөн. Цаашдаа ер нь бол Монголын эмэгтэйчүүдийн холбоо, эмэгтэйчүүдийн эрхийн асуудал болон хүүхдийн эрхийн асуудал дээр бид бол нэлээд улс ууртаа хандах хэрэгтэй гэж бодож байгаа. Энийг бол зөвхөн нэг хүнийг шийдээд өнгөрөх гэхээсээ илүү бид нар хүчирхийлэгч биш иргэнийг бэлдэх тухай, хүчирхийлэгч биш ээж аавыг бэлдэх тухай бид нар бол энэ дээр илүү анхаарлаа хандуулж ажиллах нь бидний болоод төрийн үүрэг гэж харж байгаа. Өнөөдөр дунд сургуулийн боловсролын систем гэр бүлийн тухай ямар ч одоо хичээлийн програм байдгүй. Тэгэхээр түрүүн тэнд хэлсэн нөхөн үржихэн асуудал гэдэг энд би эмэгтэй хүн, эрэгтэй хүн байвал яа, эмэгтэй хүн байвал яа, миний эрх яадаг юм. Эхнэр болвол яах юм, нөхөр болвол яах юм гэдэг наад захын зүгээр л хүний зөвхөн өөртөө нь хүүстэй холбоотой асуудлаас ахуулаад гэр бүл болоход ямар байдгийг ч гэдэг юм уу. Энэ дээр энэ асуудлыг бол ерөөсөө бүр бага наснаас нь олгох хэрэгтэй гэсэн ийм зорилго. Ямар ч байсан л Монголын эмэгтэйчүүдийн холбоо маань бас зүгээр суухгүй байгаа юм байна гэдгийг мэдэж явлаа. Сүүлийн үед бас нийгэмд янз бүрийн асуудлууд, охтууд, өсвөрчүүд, эмэгтэйчүүд, хүүхэд, за эцэг их гэдэг ингээд харамсалтай нь хар бараан талдаа мэдээлэлүүд маш их байгаа учраас бас энэ дээр чимээгүй байхгүй байх хэвээр байгууллагын нэгэн зүй асар танах байхаа. За ингээд үзэгчтэй бид нар өнөөдөр дархан бэр гэсэн энэ сэдвийг тойрсон асуудлаар ярьлаа. Зарим зүйл дээр бид нар бол санал нийлж байна. Юу гэвэл энэ хүний эрхийн асуудал учраас энийг бол одоо ингэж дөвийлгэх
өгүүлэх нь утгагүй. За тэгээд дээрэс нь энд төрийн байгууллагууд оролцож зохион байгуулалт хийх нь бол утгагүй. За төрийн бас байгууллага ч гэсэн энийг маш одоо бодолтой болгоомжтой хийхгүй бол хавтгаарсан зөвхөн мөнгөний төлөө гэдэг юм уу нэр хүндийн төлөө хавтгаарсан ийм зүйл хийх нь өөрөө нийгэмд маш буруу сөрөг ийм ойлголтыг ухагдах үнийг үр дагаврыг авчрах болзошгүй маа гэдгийг бол бид нэр санал нэгтээ зөвшөөрж байна. За ийм уламжлалт байгаа бол энийга гэр дотроо ураг садныхаа одоо холбоо сүлбээн дотроо гэр бүл аав ээж нөхөр хүүхдүүдийн харилцаан дотроо баг үлдээх нь зөв юм болоо да гэсэн ийм дүгнэлтэнд хүрж байна. Тэгэхээр энийг бол одоо их эцэгтэй хүндлэгдээд авцсан байгаа ийм хүмүүс өөрсдийнхөө бодлыг бас хэллээ. За гол асуудал нь энд бид нар хүний эрхийн асуудлыг л яриад байгаа юм. Эмэгтэйчүүдийн эрхийн асуудал, хүүхдийн эрхийн асуудал гэдэг олон асуудал хөндөгдөж байна. За өнөөдөр ирж ярилцсан та бүхэнд баярлалаа. Ингээд үзсэн та бүхэнд ч гэсэн баярлалаа. Эх 7 хоногийн нэгд өдөр энэ цагтаа ирээд болцгоцгаая. За баярлалаа. За